За, Right News подкастын 19 дахь дугаар эхэлж байна. За, энэ удаагийн дугаараар бэлгүүн хасар бид гурав Румын, Польш, Франц, Солонгос хятадын мэдээнүүдийг ерөөдөө та бүхэнд хүргэх болно. За, мэдээгээ эхлэе. За, эхний мэдээ Францтай холбоотой энэ Марин Ле Пен 2027 оны ерөнхийлөгчийн сонгуульд оролцох эрхээ асуулж байна гэдэг нэг. За, нөгөө талдаа Франц ус одоо төрийг эмх замраагүй байдалд оруулж байна гэсэн нэг ийм гарчигтай мэдээ байх шүү дээ. Тэгсэн за миний авж байгаа эхний мэдээ бол энэ Марин Ле Пентэй холбоотой мэдээ. Одоо Францын хамгийн үндэсний үзэлтэй исламизацийн эсрэг явдаг, Европын холбоог эсэргүүцдэг ийм улс төрч. Тэгэд ер нь ерөнхийлөгчийн сонгуульд рейтинг номер 1-т байсан. Яагаад гэвэл одоогийн ерөнхийлөгч чинь дахиж сонгуульд үзэж чадхааргүй. Штэ нөгөө хуулиараа болохоор 3 дахь удаага нэр дэвшиж болохгүй гэд. Ийм байхад тий одоо энэ хүнийг улс төрөөс ер нь Францын энэ улс төрийн establishment нь зайлуулж байна. Одоо авсан ял нь болохоор 4 жилийн ял аваад тэгээд 2 жилийн suspend гэдэг. Тэр нэг 2 жилийн болохоор гэрийн хорионд нөгөө шагаанда нөгөө төхөөрөм зүүгээд тэгээд нэмээд 5 жил төрийн алтан тушаал хасч болохгүй гэсэн тийм шийтгэл оногдуулж байгаа. Тэгээ энэ шалтгаан нь бол үнэндээ хөгийн шалтгаан. Хүмүүс одоо ингээд энэ хэргийг сонирхоод унших юм бол инээдтэй. Яасан бэ гэхээр Марин Ле Пений нам үндэсний фронт Европ парламент бас судалтай байдаг. Бас хүчтэй намуудын нэг. Энэ Европ парламент зориулсан санхүүжилтийг нь өөрийнхөө Францынхаа нутаг дэвсгэрт нөө Францынхаа үндэсний фронтыг санхүүжүүлэхэд ашигласан. Хүмүүсийг нөө ажилуулахдаа санхүүжүүлсэн гэсэн нэг юм хөгийн шалтгаанаар 4.1 сая евро гэд 2000 ч 4-өөс 2016 он байна уу нэг 11-12 жилийн хугацаанд одоо энэ Европ парламентын санхүүжилтийг misuse гэдэг англиар санхүүжилтийг буруугаар хэрэгэлсэн гэдэг. Одоо энэ дээр хасрах илүү цаашаага. За яг юу юм бэл л дээ энэ ч одоо нэг ингээд investment энэ гэж яриад байгаа шүү дээ. Одоо шамшигдуулсан мөнгө шамшигдуулаа хулгай хийсэн юм шиг ингээд Евро фандыг ашиглажлаа гэх. Тийм болоогүй юм лээ. Чинь нэг одоо Евро парламентд байхдаа энэ чинь нэг парламентын туслахууд гэж нэг хүмүүс аав нэцтэй тий. Одоо тэр нам чинь. Тэгээ тэр хүмүүстэй одоо үгдэн цалин балин хүсэж гэдэг юм эрдэнэ янзын мөнгүүд тэрнийг одоо тэр хүмүүс нь Евро парламентын тэр үйл хэрэгтэй холбоотой санхүүжилт гэсэн утгаараа яригдж байгаа юм байна. Яг нь Ле Пений үед яасан гэхээр Ле Пен ч шинж нэг Ле Пен бол 20 гаруй хүн гэж тэдний намын. Тэд нар ингээд нэг ял авсан те. Тэр хүмүүс яасан гэхээр энэ мөнгөө одоо хэрэгжүүл одоо үедээ зарцуулах та гэх юм уу. Одоо тэр тусдгууд авах та тэр тусдгууд нь бас одоо юу гэдэг Францын дотоод улс төртэй холбоотой ажлууд төр зэрэг гүйцэтгэл хийсэн юм байл л дээ. Өөрөлдөө намынхан хүмүүсийг аваад ажиллаа хийлгэжсэн тэр Европын парламентынхаа чимийг хийсэн тэгээд нөгөө нэг Францынхаа чимийг хийжсэн тэр нь Европ парламентын одоо мөнгийг санхүүжилтийг зориултын бос юмар зарцууллаа гэл. Одоо өөрөлдөө юу гэх юм энэ ч одоо нэг тийм асуудал биш байдаг л бүхэл улс төр шийдэг юм багхгүй юу. Тэгэд энийг л яг Ле Пенийг яг 2027 онд ерөнхийдөө ерөнхийлөгчийн сонгуульд ялна гэсэн урьдчилсан таамаг гарч байгаа шүү дээ. Тэгээ энийг заавал болиулах гал заавал одоо нэг яллах юм олдохгүй болохоор заавал ингэж ялах гал ялчин гэсэн үг юм байл шүү дээ. Тэгээ яг энэ дээр нэг юм байгаад байгаа. Одоо энэ нэг Францын үндэсний ассамблеийн хуучин гишүүн гэж хуульч Пьер Лепуш гэдэг хүн CNews гэх Францын телевизэд ярьслаа гэсэн мэт. Тэрэн дээр хэлэхдээ яг одоо Францын ерөнхий сайд хийж байгаа Франсуа Байруу гэж хүн ижил хэрэгээр яллагдсан одоо юу гэдэг нь шалгагдаад мөрдөгдөд тогтоогдсон байна. Ийм юм хийсэн бас. Тэгсэн мэт ямар ч ял шийдэл аваагүй байхгүй. Тэгэхээр энэ бол улаан цай одоо юу гэдэг хоёр нүр гараад хууль биш үү те хүмүүс тэгш бусаар өөрчилж эхэлж байгааг харуулж байгаа. Нэг нь одоо юу гэдэг евро юу гэх юм Европкраттэй Европын холбооны төлөө улс төрчд бол энэ ямар ч хамаагүй. Нөгөөх нь болохоор евро скептик байх юм бол Европын холбоо ингээд шийдэх юм байна гэсэн юм гарч иж байгаа байхгүй. Энэ юу дабл стандарт гиснээс одоо энэ Францын одоо энэ хэнийг дэмжиж байгаа Ле Пенийг дэмжиж байгаа улс төрчд ярьж байна. Яагаад энэ Кристин Лагар гээд одоо энэ Марин Ле Пенийг чинь бол намаараа 4.1 сая долларын нэмэгд мөнгөнд үү яригдаад байхгүй. 10 хэдэн жилийн хугацаанд.
Кристин Лагар гэж одоо Францын одоо сангийн сайд байсан. Тэгээд IMF олон улсын валютын сангийн захирал дарга байсан. Одоо Европын ерөнхийлөгч хийж байгаа энэ нэг эмэгтэй чинь 2008 онд 400 сая долларын мөнгөний шилжүүлэхийг Бернар Тапи гэдэг одоо бизнесмен шилжүүлсэн. Энэндээ хууль бус байсан 2016 онд шүүх хурлаар ороод бүр ингэж өндрөө авсан ийм хэрэг ус. Яагаад энэ одоо Лагар 400 саяын хэрэгтэй Лагар ингэж гимт хэрэгт холбогчож ийм том мөнгөний асуудалд холбогчоод дээшээ дэвшээ явчихдаг. Тэгээ эн чинь бүр ингэж байгаа гимт хэрэг шийтгэгдсэн хүн чинь одоо энэ Лагарыг чинь болохоор negligence гэдэг зүйл англиар бол ажил албандаа хянамгай бус хандсан гэх юм уу. Иймэрхүү юмар торгоол өнгөрсөн байгаа. Энэ ч гэсэн торгох шаардлагагүй ер нь 1 жилийн ял төлөвлөх магадaltaй энэ гэж тухайн үед яригдчихсэн байлээ. Тэгсэн Лагар ерөөсөө торгуулаагүй мөнгөн шийтгэлж амсаагүй тэгээд гимт хэрийн бүртгэл гэж хөтэлдэн штэ тийм намтарт нь үлддэг тийм юм ерөөсөө байхгүй тэгээд цаашаага ахиж тэгшээд явсан байхгүй. Тийш 400 сая евро нэг бизнесмэнд одоо өгч чинь гэсэн үг шээ тий. Тэр нь тэгээд дараа нь үгүй байсан байна гэд шийтчихдэг. Тэгээд энэ шүүхийн талаар нь та ярих уу нэг энэ яг иймэрхүү Францын өндөр алтан тушаалтай энэ яг одоо Францын нэг юм Францын бүгд найрамд хуусын CGR гэдэг энэ шүүх байгаад байгаа. Одоо Францаараа юу гэж хэлдэг те. Тэр нь яг одоо дандаа ийм Францын кабинет одоо засгийн газрын гишүүдтэй авилгатай холбоотой хэрэгүүдийг шүүдэг шүүх юм. Манайх нөгөө нэг авилгын шүүх байгууллагын жилүүд нэг юм яриадсан шүү дээ. Тэрнтэй л адилхан юм шиг үлээ. Тэгээд яг тэр нь айгүй сонирхолтой нь юу вэ яг ийм хууль те. Хуульч шүүгчдээс одоо мэрэгжлийн яг ийм хуульчтаас биш. Тэр шүүгчд нь ихэнх нь улс төрчтэй байгаа. Бүр сонгогдсон улс төрчд. Одоо нийтдээ нэг 15 шүүгчтэй гэж байгаа. Тэрнийх нь 3 нь мэрэгжлийн шүүгч одоо хуульч гэсэн үг шүү дээ. 12 нь сонгогдсон улс төрч гэж байгаа байхгүй. Тэгэхээр чи одоо нөгөө шүүхийн хараад бус байдал гэдэг юм бүр байхгүй болчихсон те. Зүгээр айл нам засагтай те. Тэр хүмүүсний шүүгээ одоо өөрсдөө хүмүүсийг бүрдүүлэл одоо гэдэг өрсөлдөгчтэй ч гэдэг юм уу сүр хөвчтөд ингээд дарчдаг болсон гэдэг байгаа байхгүй. Тэгээд ингэж байгаа энэ Кристин Лагарын хэргийг шүүсэн шүүгч нь бишээ те Мартин Маду гэдэг энэ эмэгтэй шүүгч яагаад Лагарт ингээд ял юусоо оногдуулааг ингээд уснаас хуурай гаргаад ирсэн бэ гэсэн чинь өөрийнхөө шийдвэрийг танилцуулж байгаа. За 2008 он бол яг нөө дэлхийн санхүүгийн юм бол тохиосон жил байсан. Энийг авч үзэх хэрэгтэй. Дээрээс нь Лагар хатгатай Лагар бол нэр хүндтэй олон улсад тийм одоо юу гэх те одоо хувийн байдал сайтай гэдэг нэг шүүхтэр ирдэг штэ те урд нь одоо элдэн зэм хэрэгт ороогүй мороогүй тийм учраас нэр хүнд сайтай одоо юу гэдэг хувийн хэрэг сайтай л гэж байгаа байхгүй те хувийн хэрэг сайтай учраас энэ хүнийг бол тэгж хүнд ялахгүй гэсэн байлээ те. Тэгээ яг гоо ерөнхийдөө бол юу Марин Ле Пен дэрч тэр Лагарш тэр ер нь энэ бол улс төрийн одоо үйл явдал улс төрийн одоо юу гэдэг намнах ажиллагаа болж таарлаа шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр үндэсний эвсэл гэдэг нам байгаа шүү дээ. Тэгэнгүүт нам дээр нь 4.1 сая евро хөрөнгийг шамшигдуулсан гингүүтээ буцаад тэр Лепенд болохоор 2 сая еврогийн торгуул тавьж байна тий. Тэгээд бас юу гэсэн шүү дээ. 4 жилийн хорих ял тэгснэ 2 жилийг нь саспенд хийж гин гэж байгаа байхгүй. Тэгвэл тэр нь одоо юу гэх гэрээ хорио маягтай болгоно гэж байгаа. Тэгэхээр бүр наа чи улс төрийн хоригдол гэдэг юм Европ одоо энэ өрнөд хүний эрх ардчлалыг дээдэлдэг гэдэг байгаа энэ улсуудад ч одоо улс төрийн хоригдлууд бий болж ирсэн. Тэр нь бол улаан цамдаа гарчлаа шүү дээ ер нь бол тийм байна. Яг энэ Европын холбооны бодлогын эсрэгтэй нэгснэ зүүнтнүүдийн эсрэг дуграад ирэхээр л үндсэндээ намж байгаа үйл ажиллагаа болж байна. Бид нар бүгдээрээ бичил Борсаноорог ч одоо бас оролцуулах болчихоо үстэй. Жоржеско одоо байнгын мэдээ байна. Одоо юу гэдэг ер нь энэ барууны үзэлтэй улс төрчд биш дээ одоо Борсаноро ч гэдэг юм уу одоо Трамп ч гэдэг юм уу за энэ Жоржеско за тэгээд өөрх юм бэ те сая Лепен эдэр чи бүгдээр л эдэр чи одоо айгүй их дэмжлэг аваад одоо AFD-г жишээлбэл 20 гэдэг байгаа шүү дээ. Гэхдээ ингээд нэг юм сонгогчдоос хамгийн их дэмжлэг авж байгаа улс төрчд бүгдээрээ ялгагдах ч юм уу ямар нэгэн байдлаар сонгуульд орцох ирэхгүй болчиход байгаа байхгүй юу. Тэр энэ чинь одоо үүндээ тэр арчил гэдэг юм чинь Европын холбоотой байхгүй болчиход байна шүү дээ. Тэрнийг л одоо хараа бол нэг жишээ нь энэ багхгүй. Тий. Одоо тэр хууль зүйн сайд Жирал Дарманин гэдэг Франц. Тэр хүн хүртэл хэлж байхгүй.
энэ шийдвэр чинь биш те буруу. Тэгээд дээрэс нь улс төрийн ерөөсөө энэ ноцтой байдал үүсгэнэ. Ерөөсөө энэ улсыг хоёр хуваана гэд хийж хэлж байгаа байхгүй. Энд чинь ойлгомжтой шүү дээ. Гэхдээ ер нь тэгээ бид нар мэдэн дээ АФТ ч одоо баг Германы хамгийн өндөр рейтингтэй нам болоход 1-2% нь л одоо дэмжигчдийн санал дутаа байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр хамгийн том нам нь болж байна. Яг тэгэхээр сая нөгөө нэг CDU ч угаасаа хийсэн амлалтаасаа буцчихлаа шүү дээ. Тэгэхээр эдгээр чи одоо би өмнөх мэдээлэл бид нар АФТ-ыг хориглох гээд байна гэдэг. Хориглох юм бол ер нь одоо юу гэдэг ардчлалаар хамгийн их дэмжлэг авсан улс төрийн намууд хориглогдоод байх юм бол ер нь цаашдаа юу болж болох вэ? Иргэний дай энэ гэдэг юм чи ийм юмнаас орж эхэлнэ шүү дээ. Ер нь яг шууд улаан цам хайрамтай хүмүүсийн эсрэг энгийн хүмүүс байлдаад дийлнэ гэж байхгүй л. Гэтэ энэ бол айгүй хэцүү байдал үүмэн самуунч гэдэг юм уу? Ямар нэгэн тийм улс төрийн докторгүй байдал бий болно. Европын холбоо ингэж хүч их мэдлээ нөлөөгөө хадгална гэдэг би өөртөө итгэхгүй тийм. Тий. Нөө пропаганданы амжилтанд хүрэхгүй болохоор эцсийн бүлэгтээ хүчирхийлэл рүү шилждэг гэсэн үг байдаг шүү дээ, тий. Одоо яг энэ Европын хүний эрх арчил ярддаг зүүнний намууд хүчирхийлэл рүүгээ одоо маска тайлж гин. Яагаад тэ нэг Орлын нэг үг гэдэг шүү дээ. Ямар ч дарангуул зайлмих болон хүчирхийлэл хоёр дээр тулгуурдаг. Хэрвээ зайлмих нь илэрчих юм бол хүчирхийлэл хэрэглэх арга гэхээс өөр аргагүй болдог гэдэг нь яг одоо гарч ирж байгаа байхгүй. Хуучин ч арчлан марчлал гэдэг айгүй гоё ярьдаг үлээ үг хэлэх хэрэгчлөө. Манай одоо тэгэл яг одоо юу гэдэг энэ дөрвөсний хямрал болол гарч ирж байгаа ч одоо жишээл хэдэн онд ч үлээд энэ Ангела Меркель чинь Бундестаг дээр гарч ирлээ. Үг хэлэх хэрэгчлөө бол хязгаартай байх ёстой гэл. Энд ч юм уу үүзэн ядалтын үг хэллэгч энэ гэж хэлж байгааг үзээ тухайтай. Зүгээр л үг хэлэх хэрэгчлөө хязгаарлах ёстой гэж ярьжсэн байхгүй. Тэгэл ерөнхийдөө одоо жинхэнэ дүр төрхөө харуулж байна. Тэгэд яг энэ чигээрээ явуудах юм бол энэ хүмүүс байр сууриа алдах нь бол тодорхой. Тэгэхээр эдгээр чинь реакц гарч ирж байна, амьд төрдөх тэмцэл гарч ирж байна. Одоо жинхэнэ нэг улс төр чинь цусгүй улс төр чинь цустай тэ нэг хүчирхийлэлтэй албадлах тэр чиглэл рүү орж ирж штэ. Тоглоомын дүрм нь одоо шудраг орж байгаа байхгүй нэг бодлын тий. За, үнэтэй холбоотойгоор дараагийн мэдээ рүү орох уу? За тэгээ яг энэ улс төрийн одоо юу гэдэг өрсөлдөгчөө намдаг үйл явдлууд ер нь нэлээд олон улс оронд бас яваад байна. Одоо Румынд бас ерөнхийлөгчийн сонгуульд нөгөө нэр дэвшигчийг бас хаслаа гэж байгаа шиг байна тий. Тэгсэн нөө бид хэд чинь сая хэдэн 7 хоног нэвтрүүлэг хийгээгүй шүү дээ. Яг тэгэхэр болсон байхгүй. 3 4 7 хоногийн өмнө байна удаа. Яг албан ёсоор Румыний нэр дэвшигч, Румыний одоо үндэсний үзэлтэй Калин Жоржескуг одоо Румыний үндсэн хуулийн шүүх гэдэг дээд шүүх нь сонгуульд оролцуулах эрхгүй болгосон. Тэгээ энэ шийдвэрээ бүр эцсих гэдгээ мэдэгдэж байгаа. 3 сарын 10 хэднэр баха одоо миний санаж байгаагаар. За тэгээ юу болсон бэ гэхээр бид нар ч гэсэн өмнөх дугаар одоо ярьжлсан Калин Жоржеску бол 24 оны тэр намар болсон эхний шатны Румыний ерөнхийлөгчийн сонгуульд нэгээр гарч ирсэн. Энэ бол Калин Жоржеску бол юу? Битүүмээр улс төрд. Ерөөсөө хинч Жоржескуг нэгдүгээр байранд орно гэж бодоогүй байсан. Жижиг намынх. Гисэн чинь тэгээд шалтгаан нь болохоор их хөгийн л дөө. Оросыг дэмжсэн. Тэр TikTok дээр юу маш олон хүний дэмжлэгийг маш богино хугацаанд авч чадсан одоо юу гэх юм. Одоо сэжиглэгдэх үс тиймэрхүү одоо нөхцөл байдлыг бий болгосон. Одоо тэгээд тагнуулын байгууллага энэ төр нь бүр ингээ оролцоод шүүх мөх бүгдээрээ оролцоод Трамп бол Путиний тороол гэдэг юм чинь яваад байхгүй да тэрнтэй дийжлэх нь те. Одоо яг үтэй наач нэг евроскептик хүмүүс ч хэлээд байна шүү дээ. Европын холбооч ингээ Оросоор айлгаад те их мэдлээ төлрүүлээд байна гэдэг те. Тэгээ нэг мөнгө санхүүгч татвар дарамт нь бүр дэндүү болоод байна гэдэг. Тэгээ энийг л эсэргүүцдэг шүү дээ. Одоо Оростой харилцаагаа хэвийн болгочоо. Дайсагнаад яах юм бэ? Цэрэг зэвсэг ингээд нэг нэмэгдүүлээд ийм хурцтмал харилцаанд ороод яах юм бэ? Аюултай шүү дээ. Дайман бий болгоно гэдэг чинь аюултай европчууд бид нар өөрсдөө хамгаалж чадахгүй шүү дээ гэдэг бодит реал юмыг л ярьдаг хүн байхгүй да. Тэнгүүд одоо юу гэдэг нь Оросын төрөл бодлогдсон хүн. Ер нь зүүнтүүд чи өөрсдөө байр суурь нийцэхгүй л бол одоо ямар нэгэн лейбл оноодог тэгэл тэргүүрээ тэр оноодог шалтгаан юу хуучин те ардчил учирсан занал хийлгэж сүлүүд яриад байгаа шүү дээ. Хуучны яг л ардын дайсан гэдэг үгний л орчин үеийн хөлбөр байгаа байхгүй. Яг ингэж нэрлж ингэж гутааж ягаад нөө dehumanize гэж байгаа юм л та. Энэ бол хүн биш те. Энэ бол айгүй муухай хүн.
бараг чөтгөр шолон айгаар гадны дайсан туршуултаа энэ бол бид нар сүрлэгж байгаа хүн гэсэн байдлаар ингэж хүмүүсийг буруутгаж байгаа дараа нь улс төрийн хэлмэгдүүлэлт хийдэж штэ. Тэрэн дээр бэлтгэдэг штэ. Тэгэл элдв янзын far right энэ төр гэж яриад байгаа. Тэгээ энэ ингэсэн Калин Жоржескогийн байр суурь бол ерөөсөө ингээ. За энэ хүн бол эдийн засаг энэ төр бол нэг сүртэй бишээ. Одоо бид нар бол чөлөө зах зээлийг дэмждэг юм одоо Калин Жоржеско бол тийм ш. Гол нь энэ хүн юу ярьж ийнэ вэ гэхээр бидэртээ санал нийлдэг юм нь ерөөсөө Румын улс төвийг сахих ёстой. Энэ НАТОгийн тоглоом болж болохгүй. Тэ энэ хоёрын дунд ингээд иргэний дайных одоо юу дайны бүсүүлж болохгүй. Тэгээ улсаа иргэний дайн руу одоо юу гэх оруулж болохгүй гэсэн иймэрхүү юм ярьж байгаа. А тэгээ энэ хүн чинь бүр ингээд юу яасан. Одоо дээч рүүгээ явж байхдаа цагтаад ингээд баригдаж мэдүүлэг бүтэн өдөр сууж мэдүүлэг энэ төр өгж байгаа байхгүй. Энэ Румыны шүүх энэ төр зүүнтүүд нь муухай том юм байлээ. Тэгээд энэ мэдээж энэ Румын чинь үндэсний үзэлтэй нам гэж байгаа. А энэ хүн болохоор тэр намаасаа бүр НАТОгийн байр сууриасаа болоод ингээд зөрөөд гарсан байгаа байхгүй. Юу Жоржеско бол бүр НАТОг бүр эсэргүүцдэг бүр радикал талын хүн байлээ. Жоржеског ч бас нэг барих гэж оролцсон штэ. Барих гэж оролцсон штэ. Барьсан штэ. Аагүй байраад одоо юу гэдэг нь хорих гэж оролцсон байхгүй. Тэгээд нөгөө байцаалт гэдэг юм авч яхад нь одоо тэр байцаалт авж байгаа байрныхан гадаа амар олон хүн цуглараад эсэргүүцлийн жагсаал хийсэн. Тэгсэн чинь хорж чадаагүй байхгүй. Тэг хүмүүс өмгөөлөд те. Тэгээ одоо энэ Жоржеског зайлуулсан. Жоржеско бол хөөрхий тэгээд нөгөө юу хийж байгаа юм бэлээ. Хүмүүсийг үүмэн самаа эдэрт бити хийгээрээ тэгж болохгүй шүү. Хэдүүлээ ардчлал үнэхээр байхгүй болж байгаа нь үнэ. Гэхдээ бид нар ардчлалын тэ зөв арга замаар хэдүүлээ тэмцээ ямар нэгэн хүчирхийлэл ч юм уу ямар нэгэн эсэргүүцэл бити хийгээрээ тэгвэл бүр их далиндуулна шүү. Тийм учраас 50 байцаагаараа гэж хүмүүст дэмжигчтэй бол одоо миний оронд сонгож болох дараагийн мундаг нэр дэвшигчтэй тавхан дэмжээрэй гэсэн тийм байр суурь хэлсэн бэл. Хөөхий тэгээд одоо энэ хүн ч одоо тэ улс төрийнхээ дэмжлэгийг авчаад одоо ард түмнийхээ олонхын бараг шахуу дэмжлэгийг авчаад нэг хэдэн те байгаа эстаблишменттэй нөгөө манахаар бол манан бүлэг гэдэг шиг ийм хүмүүс ч өнөөдөр арчлалын үгүй гэдэг энэ хүний ерөнхийлөгч байх засгийн эрхэнд гарах тэр нөгөө сонгогдох хэрэг гэдэг юм байхгүй болгож байгааг нь золиос боллоо. Тийм тэгээд дараагийн нэр дэвшигчгээд яг бас адилхан яг Жоржескотэй адилхан үзэл санаатай хүнийг бас ерөнхийлөгчийн сонгуульд үзхийг нь хориглож байгаа. Энэ бас хүүхэн Диана Шошойка гэдэг. Энэ эмэгтэй бас хинтээ Жоржескотэй маш адилхан үзэл санаатай үндэсний үзэлтэй НАТОг ер нь эсэргүүцдэг. Европын холбоонд маш тийм нэг шүүмжлэлтэй байдлаар ханддаг, харддаг. Тэг бүр илүү тийм нэг популист, радикал популист гэдэг нь муу сайн гэсэн утгаар биш хүмүүсийг татдаг. Тэгээд нийгэм соёлын хувьд консерватив уламжилт үзэлтэй энэ хүний жагсаал дээр бол ерөөсөө нөө христийн шашны айкнууд тий явж хүмүүс ингээд гарч илэрхийлдэг. Ерөөсөө энэ Румыны бас нийгэмчин бусад улсуудынхаа адилхан ингээ хоёр ер нь салцсан юм байлээ. Ингээ одоо харж яхад. Тэгээ энэ хүнийг бас нөө үндсэн хуулийн шүүх нь сонгуульд өрсөлдөх эрхийг үгүй болгосон. Одоо ганц хүн үлдсэн Жорж Симеон гэдэг одоо Alliance for Uniting Romanians гэдэг англиар бол ийм нэртэй намын өөрөөсөө яг үндэсний үзэлтэй гэх юм бол ганц энэ л хүн сонгуульд өрсөлдөх хэрэгтэй болоод үлдчихэж байгаа. Тэгээ үлдсэн шалтгаан нь бас ойлгомжтой. Энэ хүн бол арай нөгөө хоёрыгоо бодох юм бол айдуу зөөлөн тал юм. Ялангуяа НАТО-гууд дээр. Тэгээд одоо хэнийг сонгуульд өрсөлдөхгүй одоо хэдэн бюрократууд л дэмжиж штэ. Шошока гэдэг хүний чинь ерөнхийдөө илэрхийлсэн одоо байр суурьд бичсэн шүү дээ. Энийг би нэг нэрч хоо. За энэ евроскептизм ба Европын холбооны эсрэг байр суурь. За энийг бид нар ч олон ирсэндээ евроскептикүүд гэж хийн гэдэг. Нөгөө Европын холбоо буюу Брюсселийн эрх мэдлийн төвлөрөлийг эсэргүүцдэг хүмүүс. Эсэргүүцэж чинь гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлбэл үндэсний үзэлтэй националист гэсэн үг шүү дээ. Интернационализм эсрэгэл гэсэн үг байхгүй. Тий одоо улс орон үндэстэн гэдэг бол өөрсдөө мэдэх хэрэгтэй гэсэн байр суурь тий. За НАТОгийн эсрэг үзэл. За ер нь НАТО ч нь бол ойлгомжтой. Европч нь бол анхандаа угаасаа юм төвлөрсөн тий Европын нэгдсэн улс маягаар байгуулагддаг худалдааны блокор байгуулагдсан гэдэг. Тийм ч учраас цэрэг зэвсгийн одоо Европын айрам гэж байгуулах төр чи айгүй их маргаа өрнөд байгаа чи анхны зорилтоос ухарчаад байна. Энд чинь тусгаар улсууд нэг айрамтай олчих юм бол нэг улс олчих штэ тэр чинь тийм биз дээ. Холбооны улс олчих гээд байгаа байхгүй юу? Зөвлөлт холбоот улс гэдэг шиг. Тэгэхээр энэ
НАТО ч баг иймэрхүү үүрэг гүйцэтгэхэд байна. Тэгээд дээрэс нь НАТО ч угаасаа Америкийн геополитик сонирхолд үйлчлдэг учраас Европын улсуудад халтаа шүү дээ. Одоо энэ НАТОгийн л одоо зөрчилж байгаа Орос НАТОг л зөрчил яваад байгаа шүү дээ. Цаагаараа Америк Оросын зөрчил явж байгаа те. Европчуудыг Оростой ойртуулахгүй гэсэн байр суурнаас гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ НАТОгийн эсрэг үйлчлэлийг бол мэдээж энэ хүн илэрхийлэх нь аргагүй те. Тэгээд яг түрүүн бэлгүүнээ хэлсэн шүү дээ. Энд ганцхан төвийг сахих гэдэг нь тухайлсан нэг улс орнуудын асуудал биш. Одоо Орос Украин дээр зөвхөн төвийг сахингуудаа Израиль Палестин дээр болохоор интервенционизм дэмжиж өчнөө хуурамч тийм юунууд байгаад байгаа байхгүй бас одоо консерватив үндэсний үзэлтэй одоо жижиг төрийн төлөөх гэж байгаа мөртлөө Израилийн асуудал төр шууд одоо энэ манай нөгөө жижигхэн еврейчэн юм блэ. Зеленский. Биш нөгөө Америкийн Daily Wire-ийн Бен Шапиро. Бен Шапиро шүү дээ. Бен Шапиро агуу заяа. Үнэхээр мундаг заяа. Тэнгүүтээ одоо Такер Карлсон хоёр мундаг заяа. Гэтэ эдгээр ингээд яриулна шүү дээ. Израиль Палестины асуудал Газа эдгээр ингээд яриад эхлэнгүүт яалтчгүй шал өөрөлдөөд эхэлдэг байхгүй. Улаан цай логикгүй, улаан цай баримтгүй, улаан цай идеологи болоо өрдөг. Юу Такер Карлсон бол хамаагүй гайгүй. Бен Шапиро л угаасаа нөө жууд гаралтай тэгээ малгайгаа өмсчдэг. Тэгээд жууд нэгдүгээр тэдэг бодлогыг баримталдаг. Тэр хүнээс бол тэр хүнд бол ичнүр байхгүй ш Бен Шапирод. За тэгж ярил энэ Шошока ч бүр ингэдэм биш үү? Румынийг Орос ба Украин, Израиль ба Палестин хоорондын мөргөлдөөнд төвийг сахичаас гадна зуучлагчийн үр гүйцэтгэх ёстой. Яг ингэж үү. Ингэснээр Румыны ашиг сонирхлыг хамгаалж гадаадын дайнд татагдахгүй байх арга гэж үздэг юм байна. Энэ бол мундаг үү? Тэгээд ойлгомжтой цагаачлалын эсрэг риторик гэнэ. За цагаачлал ч юу байх вэ? Масс цагаачлах, хууль бус цагаачлалын эсрэг гүн чи ойлгомжтой бид нар энийг зөндөө тайлбарсан те. За вакцины эсрэг хөдөлгөөн гинэ. За COVID-19 үеэр вакцины эсрэг топ тэмцэгч болж тодорсон. Вакцины биш байх энэ албатан вакцины. Албатан вакцины. Хөл хорой маскны одоо албатлагтай тэгээ вакцинжуулалт албатан вакцинжуулалтын кампанид ажилладаг. За энэ бол ойлгомжтой ш нь ч одоо угаасаа хувь хүний эрх чөлөөний асуудал ш нь. Хүний бүр фундаментал одоо юу гэдэг гадаа гараад далхаж болохгүй те хамар аманда заавал нэг юм зүүнтэй ажил хийхгүй заавал биенд чинь гадны бодис шахна гэдэг чинь үгүй гэж хэлэх эрх хүнд байгаа. Энэ бол хувь хүний эрх чөлөөний асуудал болохоос ш вакцины эсрэг кампанид ажил бол биш те. За тэгээ нийгмийн консерватизм гэж одоо нийгэм соёлын асуудал төр консерватив байр суурьтай л гэсэн үг байна л да. Ойлгомжтой. Чи христийн ортодокс маягийн уус эдгээр чиг сонь ш Румын ч нэ штэ. Өөрсдөө славян хүмүүс мөртлөө хэлэн латин хэлтэй хүмүүс байхгүй. Тэгээ ортодокс шашинтай. Тэгээ яг одоо ойлгомжтой христийн үнэт зүйл Европ бүрнүүдийг босгосон үнэт боломжлолтуудаа хадгалж үлдээ. За энэ LGBT ч гэдэг юм уу, хүүсээ мэддгүү ч юм уу. За тэр нэг degeneration шүү дээ. Одоо нэг муухай гажуудал завхарлуудыг чинь эсэргүүцдэг тий. Тэр гажуудал завхарлыг чинь төрийн бодлогоор одоо нэг тэр хүмүүст ингэж хэвийн нормалчлах тийм юм ил эсэргүүцдэг хүн юм байна. Тэгэхээр энэ бол яг л цэвэр консерватив үзэл баримталтай л хүн байгаа байхгүй. Ямар юмных нь far right одоо хит барууны фашист байх уу. Тэгээ ер нь бол фашизм ч хэцүүний үзэл шүү дээ. Уг нь бол тий энэ хүмүүс өөрсдөө ингээд Диана Шошойка гэдэг тэгээд Google дээр ч юм уу хайгаад судлаад үзээрэй. Энэ хүүхэн бол их тийм харизмтай, хүн татах чадвартай. Яг хөө тэр гадаад үзэмж бол жоохон авах юм байхгүй энэ хүүхэнд. Гэтэ үнэхээр мундаг юм байлээ шүү. Тийм юм яриад яг. Хүний гадаад үзэмжээр одоо би та нарт нэг юм зөвлөе. Ялгуурлан гадуурч. Гэтэ хүнийг өөрийнхөө өөрчилж чадахгүй мөрөн битгий ялгуур. Би зөвлөө би чи хутлаа зүүний үзэл гаргаад. За. Тэгээд энэ МК агарын бааз гэдэг энэ Румыны сая ярьлаа шүү дээ. НАТО матог гэдээ ярьлаа шүү дээ. Тэгэхээр энэ Румын чинь яг энэ Орос Морстой ойрхон байдаг даа ч юм уу. Дайны голомт болох одоо юу гэдэг нь те маш магадaltaй газар нутг юм байна те. Тэгэхээр энэ чинь НАТО амар том баазаа байгуулж байгаа. Билгүүнээ ярьж байгаа. Тий, энийг ингэсэн. Ерөөсөө яагаад энэ Жоржеско ч юм уу Шошойка гэсэн ийм хүмүүсийг сонгуульд оролцуулахгүй байх бүр үндсэн шалтгаан нь болохоор энэ геополитик гэж байгаа. Одоо сая хасраах хэллээ энэ Михаил Кагалничано гэдэг тэр хүний нэрмжид агаарын бааз байдаг одоо Румынд. Энэ баазыг одоо энэ дэлхийд дээрх энэ Европын хамгийн том бааз болгоно гэсэн зорилт тавьчаад одоо ингээд засвар шинжилгээ хийгээд 2030 он дуусгах гэсэн төлөвлөгөөтэй байгаа юм байна. Дуусчих юм бол НАТОгийн
10,000 цэргийг биш тий. Ерөөсө гэр бүлтэй одоо юутай этэн бүр ингэ сургууль цэцэрлэг барьж мараад энэ бол маш том бааз болох юм байна. Тэгээ хар далай байршилтай. Орсын эсрэг. Ийм учраас ерөөсө Жоржеску бол ерөөсө энэ баазыг зогсооно л гэсэн тийм үзэлтэй хүн. А нөгөө хэд нь бол энийгээ барьж дуусганд барих ёстой гэсэн үзэлтэй. Ерөөсө эндээс хамаг улс төр хэлж байгаа гэсэн тийм юм би уншсан. Энэ чи бүр амар юм биш үү? Онгоцны одоо нэг зогсоол нөгөө нислэгийн талбай те зэвсгийн агуулга төршний типо сургууль дэлгүүр имлэг гэдэг бүр баг цэргийн бүр юм том цогцлбор дайны бүр яг түшиц газар байгаа байхгүй зүгээр нэг жирийн цэргийн бааз биш те. Тэгэхээр энэ бол ойлгомжтой дайнд бэлтгэх гэдэг шүү дээ. Ер нь бол ойлгомжтой. 2800 гектар газар гэж боддоо. Тэгээ энэ Германы Рамштайн агаарын баазыг давна гэнэ үү? НАТОгийн гол төв болно гэж байгаа байхгүй. Тэгээд хар тэнгисээс 20 км-ийн зайд Констанцаагаас 300 км-ийн зайд Оросын эзэлсэн Кримээс 300 км-ийн зайд гэдэг чинь Оросын Кримээс 300 км гэдэг чинь юу гэсэн үг юм бэ та? Оросын хил дээр НАТО одоо нөгөө Хитлер нөгөө хаан нэлээ хаан цэргийн хуралдууллаа 6 сарын 22-нд тий хуралдуулж байгаа гинт зөвлөлт рүү довтлох шиг тэгж довтлох болцог Орос энэ чи яаж хүлээн зөвшөөрөх юм бэ? Дай үүсэн штэ. Тэгэхээр эн чин цэвэр Румынийг ч гэдэм үү яг л Украин шиг те дараагийн Украин болох гээд байгаа юмны чинь л эсрэг тэмцдэг хүмүүс ингээд хүчээр ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших боломж олгож Румын ард түмний сонирхлыг биш те тэдний бодол санаа зүгээр л Америкийн НАТОгийн л ашиг сонирхлоор шууд гიშгдэж штэ. Тийм л юм болж байгаа. Европын холбоо бол энэ Румыний улс төрчдийг бол ерөөсөө битүү бацсан байж байгаа шүү. Тэгээ шүүгч энэ төр бол тодорхой. Шүүгчнэр бол хизээч улс төрөөс хараат бос байна гэж ер нь бол ялангуяа одоо цагт бол тийм байхгүй шүү дээ. Тэгж ярил хөө энэ сорс шүү дээ. Сорс чинь Европ болон Америкт энэ дунд төвшин одоо юу гэх анхан шатны болон дард залтах шатны хэмжээний шүүгчдийг томилдог тийм санхүүжилтийн систем бий болгоцсон байна гэж ярьж илээ шүү. Тэр үний юм шиг. Угаасаа яригддаг тий. Нөө дүүргийн шүүгч нарыг Соросын санхүүжилттэй нөхдүүд томилдог энэ төр гээд тий. Ерөөсөө иймэрхүү мэдээнүүд хүмүүс сонирхолтой байсан бахаа гэж найдаж байна. За яг гоо ер нь нэг ийм хүмүүс ингэж бид нар ч одоо яг нэг ийм тренд болж байгаа мэдээнүүд байна шүү дээ. Одоо ч дөөг шидрийг ярихгүй байна гэж бодож яж магадгүй. Гэтэ энийг бол тэргүй хангалттай телевизүүд ч юм уу хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр гарч байгаа шүү дээ. Тэгээ бид нар яг гоо энэ хүмүүсийн чихэнд одоо юу гэдэг нь манай Монголын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр гарч чадахгүй байгаа бусад том асуудлуудад ч гэдэг юм уу дарагдсан юм шиг мөртлөө тэрнээс дутхгүй ач холбогдолтой гэсэн мэдээллүүдийг аваад ингээ ирэмблээд та нарт хүргэе гэж бодсон. Тэгээ бид нар угаасаа нөгөө хүний сонирхлыг төрүүлээд олон дагагч одоо юу гэдэг нэг подкаст хийгээд монетайз хийгээд мөнгө олох гээд байгаа хүмүүс шүү дээ. Нэг юм тодорхой юм аюултай зүйлсүүдийг нэг бусдаа ойлгуулад хамтдаа нэг иймэрхүү юм байт юм байна. Сэрэмждэг гэсэн санаагаар л хийж байгаа болохоор бид нэг тийм entertainment байх асуудлаа нэг хууртжилж нэг ач холбогдол өгдөг шүү. Тийм. За дараагийн. Тийм. Яг зөв. Сая Doge гэснээс яг Америктэй холбоотой нэг сонирхолтой бас мэдээ явж байгаа. За энэ тухай би нэг ярий. Энэ яг одоо Америкийн сая 3 сарын 10 хэдэнд байлаа да. Bitcoin Act гэдэг 2025 гэдэг Bitcoin Act биткойны хуулийн төсөл орж ирсэн байна. За энэ яаж ийм вэхээр үндсэн зорилго нь бол энэ Америкийн нэгдсэн улсын засгийн газар стратегийн биткойны нөөц байгуулна гэж байна. Тэгэхээр энэ ямар учиртай гэхээр ер нь бол яг одоогийн байгаа энэ мөнгөний систем чинь ямар нэг юм одоо металл коммодитигаар баталгааж байгаа болцсон те 1971 оноос хойш те. Тэгээд үндсэндээ энэ биткойны нөөцийг 1 сая ширхэг биткойны нөөц байгуулна гэдэг нь ерөөхдөө энэ мөнгөний систем дээр бас нэг жоохон юм өөрчлөлт орж ирж байгаа гэсэн нэг орж ирэх боломжтой нэг юм нөхцөл байдал үүсэж гэнэ үү гэж маш их ярьж байна л да. Тэгээ ер нь бол одоо конгресс дээр энэ Republican намын гишүүд бол нэлээд сайн дэмжиж байна. За Трампын зүгээс бол энийг бол яг түлхүүлж байна. За тэгээд энэ 1 сая биткойноо ингээд яаж хаанаас ямар мөнгөөр гаргах юм бэ гэдэг нэг ийм асуулт үүссэн байна. Тэгээ энийг болохоор юу гэж ярьж байна вэ гэхээр одоо энэ Америкийн сангийн яамн дээр чинь нэг унц алтыг $42 доллараар одоо
одоо тогтоогоод тавьчихсан байдаг. Гэхдээ мэдээж зах зээлийн үнэлгээ бол $3,000 байгаа шүү дээ. Одоо $3,100 болсон. Тэгэнгүүт энэ $42 тогтооцсон байгаа энэ сангийн яамныхаа энэ үнэлгээг шууд өсгөх замаар буюу зах зээлийн ханш руу одоо шилжүүлээд тэгэхээр энэ $42-оос $3,100 руу очихор чинь нийт Америктойгоо алтны хэмжээ бол нэг 8,100 хэдэн тонн байгаа. Тэгэхээр 8,100 хэдэн тонныг үндсэндээ зах зээлийн ханшаар тооцоод гаргаад ирэхээр $800 орчим тэрбум доллар болж байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл биткойны нөөцийг бүрдүүлэхийн тулд алтныхаа одоо сангийн яамн дээр одоо тогтооцсон байгаа $42 гэдэг энэ үнэлгээгээ зах зээлийн ханш руу шилжүүлээд $3,000 тооцоод ингээд 800 тэрбум $1 бий болгох замаар биткойны 1 сая засгийн газрын нөөцтэй болно гэдэг ийм хуулийн төсөл явж байгаа. Тэгээ энэ хууль нь конгресс дээр батлагдах үг нь бол арай болоогүй. Ер нь бол энэ хуулийг батлагдах магадлал өндөр байна гэж бас хүмүүс ярьж байгаа. Одоо тэр улс төрийн давцанд бол тэгээ энэ гол заалт нь юу вэ гэхээр хэрвээ холбооны нөөцийн банк одоо энэ хууль хэрвээ батлагдаад явах бол холбооны нөөцийн банк 180 хоногийн дотор одоо энэ хуучин гэрчлэгийг сангийн яамд шилжүүлнэ. Тэгээ сангийн яам нь болохоор энэ 90 хоногийн дотор шинэ алтны гэрчлэгээ гаргана гэж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ сангийн яамны тогтооцсон байгаа алтны гэрчлэгээнүүдийн ханшийг зах зээлийн үнээр $3,100 одоо бол $3,100 таах тий. Тэр үнээр тогтооно гэсэн үг. Тэгээ зөрүү мөнгийг нь болохоор холбооны нөөцийн банкнаас хэвлээд сангийн яамд шилжүүлнэ гэсэн үг. Тэгэхээр ойролцоогоор дахиад 800 дахиад жоох нөгөө $800 тэрбум одоо мөнгөний нийлүүлэлт гэж хэлэх үү эсвэл за энэ 800 тэрбумаас бол ямар байдлаар зарцуулах уу гэдэг нь бол засгийн газрын асуудал байна. Тэгэхээр яг энэ мэдээгээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр одоогийн байгаа энэ долларын систем дахиад нэг юм жоохон өөрчлөлт орох магадлал байна шүү. Тэгээ энэ биткойн, энэ алтны үн энэ хоёрын сургаар магадгүй хөрөнгийн зах эдийн засагт ямар одоо дөргөө чимээ өгөх вэ гэдэг бол бас хөрөнгө оруулагч нарыг өвчт юм уу эсвэл энэ санхүүгийн зах зээл дээр байгаа хүмүүсийн хувьд сонирхолтой байж болох юм аа. За нэг Америкийн тухайд бол нэг иймэрхүү байна. За дараагийн мэдээ. За дараагийн мэдээ би явчихав. За тэгээ Англитай холбоотой. Уг нь одоо 7 хоног болгон англиар мэдээ бэлтгэдэг. Тэгэд энэ 7 хоногт үнжичээ гэж бодсон боловч үнэхээр нэг чухал мэдээ явсан болохоор одоо бэлтгэхээс өөр арга алга. Байлаар англи нэр үнэхээр солиотой болсон юм аа гэдэг шиг. За энэ Англид 4-р сарын 1-ээс эхлэн энэ хууль албан ёсоор тэгш бус үйлчлэхээр болцсон байсан энэ Sentencing Council гэдэг энэ одоо энэ Keir Starmer-ийн 2010 онд байгуулагдсан нэг ял шийтгэлийн зөвлөл гэж нэг газар байдаг юм байна. Шүүгчдээс бүрддэг, прокуроруудаас бүрддэг. За энэ Sentencing Council за монголоор явчих. Энэ ял шийтгэлийн зөвлөл ингэсэн байна. Одоо энэ Англи Уэльсийн шүүхийн байгууллагууд шүүгч нарт энэ цөнх одоо хүүсийн цөнх одоо юу гэх юм этник үн цугсаа цөнх одоо нэг бэлгийн цөнхчд юу гэдгийг одоо нэг өөрсдөө нэг одоо дороо гэсэн бүлэгт багтдаг нэг гэсэн хүмүүс байдаг штэ. Одоо би гоё ярьж чадахгүй байна уу? За гоё гэсэн. За яг гоё. За энэ хүмүүст үндэстний шашны одоо энэ соёлын цөнх гэдэг байгаа. Одоо энэ хүмүүст биш тий зөөлөн ял оногдуулаа. Одоо зөөлөн ял шийтгэл үг гэсэн иймэрхүү тийм одоо заавар чиглэл өгсөн. Ялгамжтай хаан гэсэн үг шүү. Ялгамжтай хаан хууль тэгш бус үйлчил гэсэн иймэрхүү чиглэл өгсөн. Энэ нь ерөөсөө сая хэд хоног өстой Английн улс төрийг донцлоглоо. Тэр нөө Роберт Jenrick гээд консерватив намын одоо намын дараагад үзээд ялагдсан тэр нөхөр дошоо одоо баг ариун дайн зарлах ухааны юм яриад. Тэгэл нөө Кеми Баденок гэнтэр ч гэсэн одоо энэ реформ нам байна, UKIP нам байна. Ерөөсөө бүгдийг нь энэ Sentencing Council гэдэг байгууллагын эсрэг одоо чиглүүлээ энэ шийдвэр нь. Гэсэн чи яг хуу хөдөлмөрийн намын энэ удаад гайгууд зүйл хийчих шиг боллоо. Одоо хөдөлмөрийн намаас сонгогдсон Шабана Махмуд гэдэг хууль зүйн сайд хүүхэн байгаа. Бас нэг араб гаралтай, Пакистан ч нүү гаралтай. Тэр хүүхэн бол яг энэ ял шийтгэлийн зөвлөлийн шийдвэрийг чиглэлийг эсэргүүцээд энийг чинь бол хүлээж авахгүй. Тэгээ шаардлагатай бол одоо emergency буюу одоо хууль баталж агаад энэтэй чинь тэмцэнэ
гэсэн баггүй юу. Тэгсэн чи одоо энэ ял шийтгэлийн зөвлөлийн дарга нь Шабана Махмудтай 4 сарын 1-ний өдөр уулзаад энэ чиглэлээ хойшлуулахар болсон. Гэтэ бүрэн болчин шилээгүй шүү. Хойшлуулахар боллоо гэж хэлж байгаа байхгүй. Тийм, иймэрхүү юм боллоо. За энэ Хоёрт яг энэ тал дээр ярих юм байна уу? За ер нь наа чи одоо яг нэг одоо өрнөдийн үнэт зүйлс гэдэг байгаа штэ. Уг бид нар ч одоо уламжлалт нөгөө чөлөөтийн үнэт зүйлс зарчмууд гэдэг чи хууль шүүхийн өмнө хүмүүр тэгшэрхтэй байх хэвээр. Тэгээ түр өөрөө хууль захирагдах буюу хууль дэдлэх зарчим, хууль дэдлэх ёс манайхаар эрхцүү төрж гэдэг ийм юмнууд байхгүй орж байгааг нь хамгийн том илэрл. Одоо юу гэдэг бид бол ойлгохдоо орчин үед чинь бол төр бол те иргэн бүрийнхээ нийтлэг эрх ашгийг л хамгаална те иргэдээ гадны товтлогооноос те дотоодын хулгайч дээрэмчдээс те тэгэл алуурчин хүчндэгчдээс залуу үр заллингаас ч юм уу хамгаалах те тэгэд одоо юу гэдэг иргэд хоорондын маргааныг шийдвэрлэх шүүх өөрөлдвөл иргэдийнхэн те нийтлэг эрх ашиг ус үндэстнийхэн сонирхлыг хамгаалах үүрэгтэй байдаг бол наа чи яг нэг юм тэр үүргээ орхигдуулаад активист төр болчихж өөрөлдвөл нөгөө социалист коммунистуудын пролетарын диктатур гэдэг ойлголт өгдөг штэ. Тэрэн шиг одоо хэний эрх ашгийг хамгаалж хэний эсрэг ажиллахаа шууд зарлчихж байгаа байхгүй. Уг бол пролетар ангийн тусын тулд хөрөнгөтний эсрэг ажиллана гэдэг бол социалисттэй коммунист төрөв зарладаг байсан шиг Европын холбоо энэ англич гэдэг энэ зүрийн засгийн газрууд бол шууд тэ энгийн хүмүүстэй дундаж одоо бид нар шиг юм хэвээ нормалны хүмүүсийн эсрэг ажиллаад энэ одоо юу гэдэг яг нэг нүг үйлэхэд биш та хуучин цагт нийгмийн хог шаар гэж тооцогддог байсан. Марксийн үгээр лимпэн пролетар гэдэг хүмүүс шүү дээ. Одоо орчин цагийн боловсон хэллэгээр бол marginalized group буюу орхигдсон, гадуурхагдсан бүлэг гэдэг байгаа эдгээр улсуудыг хамгаалнаа. Нийгмийн хог шааруудыг дээр залж энгийн бүтээлж, хөдөлмөрч, овсгоотой ухаантай, ёс зүйтэй ийм хүмүүсийг нухчна гэдэг л шууд ил зарлаж шүү дээ. Энэ ер нь нэг юм анзаараад байхад за ялангуяа энэ Европын улс орнуудад төр нь иргэдийнхээ эсрэг ажилтдаг нэг юм болчлоо. Дээр нь одоо зүүнтнүүд нь авамгаалаад ирэхээр нөгөө улс төрийн одоо юу гэдэг эрхийг нь хаах замаар бусад сөрөг хүчнүүдээ бас боомлдог болчлоо. Ер нь хаасайг бол улс орнууд төр нэг иймэрхүү нөхцөл байдал үзэгдээд харагдаад байх боллоо шүү. Тийм, энэ хууль 4-р хуульч яг энэ чиглэл заавар нь 4-р сарын 1-ээс хэрэгжээд эхэлсэн бол өстой жинхэнэ нөгөө цагаан арьснууд нь бослог гарах байсан. Өмнө нөгөө сая 24 оны зунчаа баахан нөгөө нэг бослог хөдөлгөөн болсон ш нь хууль бус цагаачлалын эсрэг нөгөө нэг gang rape нөгөө хүчингийн бүлэглүүдийн эсрэг жигснээ чинь гэр стармал бүгдийг нухчин дартсан штэ. Одоо бол өстой жинхэнэ тэр бүр илүү их тийм юу өгчөж байгаа байхгүй justification зөвтгөл өгчөж байгаа байхгүй. Хэрвээ энэ бол энэ чиглэл нь явсан бол тэгээд яг хуу Кир Стармар сайндаач биш. Шабана Махмуд нь сайндаач биш. Зөвөр засгаас унахаасаа айсандаа гэх юм уу те энэ шийдвэрийг гаргаж байгаа юм гэж би харж байна. Энэ сая вебтер нилээ очиод ярихдаа хэлсэн шүү дээ. Хаа нэглээ. Одоо эрэгтэй хүн, эмэгтэй хүн хоёр одоо ингээд байж байгаа юу те. Эрэгтэй хүн алуулчих юм бол эмэгтэй хүнийг арснаас илүү одоо тэр эрэгтэй хүнийг арсан хүнд илүү баг ялуу гэж юм чи. Өөрөлдвөл яг нилээгийн үгээр бол энэ эрэгтэй хүний амнаас бол эмэгтэй хүнээс баг үнцэнтэй хямдхан л гэсэн үг гэдэг. Феминизм энэ маягаар одоо ч нөгөө анхын чинь тэгш байдлын тухай эрэгтэй эмэгтэй хоёр хүний тэгш байдал тэгш эрхийн төлөх хөдөлгөөн гэжсэн бол сүрдээ эрэгтэй хүний дээр гараад эрэгтэй хүн үнц хийнэ гэсэн ийм хөдөлгөөн болчлаа. Ер нь энэ элдв янзын тэгш байдал гэдэг одоо тэ эгалитар юм яриад байгаа хөдөлгөөнүүдийн чинь үндсэн нүүр царай нь ерөөсөө тэгш байдлын тухайш илүү эрх хэдлэх тухай бусдыг дарангуулах дарамтлах тухай л байгаа байхгүй. Энэ чиглэл дээр угаасаа эмэгтэй хүн гэсэн гэж орсон байгаа. Ерөөсөө шүүгчд яана вэ гэхээр тухайн хүний нөө юуг уншиж намтрыг уншиж байгаа л энэ хүний бэкграунд чинь тэ намтар нь үн чин багасаа юм ядуу өссөн юм байна. Багасаа юм нөгөө цагаач хайлт өссөн юм байна. Пакистан гаралтай юм байна. Араб гаралтай юм байна тий. Тэгэд энэ хүн чинь эмэгтэй юм байна. Жирэмсэн бүр эмэгтэй эмэгтэйд жирэмсэн эмэгтэй юм байна. Та нар энэ бүх юмнуудыг хүчин зүйлсийг нь тооцож жагаад эцсийн шийдвэрээ гаргаараа ялын хөнгөн өгөөрөө гэсэн тийм юм чиглэл байгаа байхгүй яг ингээ уншаад үзэхээр одоо тэгээд энэ зүүнтнүүд чинь хохирох сэтгэхгүй одоо юу гэдэг айгүй хөөгшүүлж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл юу гэдэг
травматай гэл. Одоо юм болгоныг травмагаар тайлбарладаг гэж бид нар ч гэсэн шүүмжилж байгаа штэ. Нэг хүн хоригдох болгонгууд нөгөө хүн өсвөлдө хохирогч удаа явдаг. Яас гэж Багдад зодурж исэн гэн яаж исэн гэл. Багдад зодурж исэн хүүхэд болгон том болоод одоо юу гэдгийг зураг татварчин болж исэн. Тийм байхгүй ш. Тэр нөгөө хөв хүний сонголт, хөв хүний үйлдэлтэй тэр мөрнийг бүр орхигдуулаад бэкграундаар нөө чи хар систем биш тэ хөөрхий. Энэ нийгэм л буруутай, энэ хүнийг ийм болсон. Нийгэм л буруутай. Өөрөлдвөл цагаан арьснууд буруутай гэж хэлж байхгүй. Цагаан арьснуудын буруугаас болоод энэ гэмт хэрэгтэн болцсон. Тийм учраас энэ далуусан хүн ягвай хөрхий тэр хамаа алга одоо энэ хүн амьд байгаа энэ хохирч бүлгээл өөрөлдвөл нөгөө нэг justice гэдэг байна шүү дээ. Justice одоо юу шудраг ёс. Одоо юу гэдэг нэг хүн алуурчлаа гэхэд те чинь прокурор гарч ирээд тэрний өмнөөс тэр чинь шудраг ёсыг тогтоох гэдэг нь шүү дээ. Уг нь тэр зарчимч байхгүй болоод төвөр шүү дээ. Төр биш болоод активист болоод байна гэдэг чинь энийг. За халсан дээр би яг энэ юунд ороогүй төлөвлөгөөнд ороогүй нэг мэдээ явчихоо. Энэ Adolescence гэдэг Netflix-ийн цуврал одоо Adolescence гэдэг чинь өсвөр нас өсвөр үе гэх үү те монголоор орчуулахоо. Энэ цуврал одоо яг Английн одоо энэ гимт хэрэг өсвөр үеийнхний гимт хэргийг харуулсан гэж өөрөөсөө яриад байгаа. Энэ цувралыг Keir Starmer Английн дунд цуврал болгонд үзүүлэхээр тийм нэг болохоор боллоо. За энэ цувралд нь юу гардаг вэ гэхээр нэг цагаан арьстай 12 насны хүүхэд. Ангийнхаа хүүхэд охиныг алчиж байгаа байхгүй юу? Нэг иймэрхүү. Тэгэд яагаад ерөөсөө энэ гол дүртэн цагаан арьстай хүүхэд тоглож байгаа вэ гэхээр эн чин эрэгтэй хүүхэд гэж талаас нь харуулдаг шүү дээ. Уг нь яг байгаа юм дээр биш те эрэгтэй дээр энэ чинь хар арьстай ч юм уу те араб гаралтай нөхдүүд нь эрэгтэй хүүхдүүд нь одоо яг өсвөр үеийнхний тэр гимт хэрэг мачет барьж байгаа те одоо том хутаг барьж байгаа гимт хэрэг үлдээд байгаа нөхдүүд нь яг үнэхээр өсвөр насны хүүхдүүд нь мөн. Гэхдээ тэр чин дандаа нэг хар арьстай ч юм уу те араб цагаач гаралтай нөхдүүд л ер нь 100-ны бараг 90% гимт хэрэг нь үлдээд байгаа байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө Netflix нь яхав тэ нөгөө арьс өнгөө хүүс мүс солидгоороо солилцсон цагаан арьстай хүүхдийг тоглуулсан. Одоо тэ энийг Английн дунд сурвал болгонд үзүүлнэ гээд. Тэр чинь ингэчж байгаа юм л да. Тэр нэг одоо тэр яг хүн харсан тэр түүхээр нэрсэн нөхөр чинь хүүхдч биш. Тэр чинь өсвөр насны гэж яриад байгаа. Яг үүндээ 16 таа ч лөө. 16 таа хийсэн үйлдэлийнхөө үр дагаврыг хангалттай ухамсарлахаар хэмжээний хүн байхгүй. Нэг хүүхэд мөхөдгээд байх юм байхгүй. Зүгээр л хогийн шаар годамжны одоо юу гэдэг нь те гэмт хэрэгтэн л байхгүй да. Энэ цувралыг яг нөө based story гэдэг нь тэр 2-3 хүний түүхээр сэтүүлсэн гэдэг байгаа. Тэгсэн чинь нөгөө өдөрхийг харсан чинь бүр яалтчгүй хараад Англи цагаачлаад ирсэн харуудын хүүхдүүд ерөөсөө иргэншээгүй байгаа байхгүй юу тий. Англи төрсч өссөн ч гэсэн иргэншээгүй тэр цаанаа цусандаа явж идэм юм бүү мэд тий. Теди баавгаг нэ теди бир биш тий нэг жигмэл тоглоом. Тэрнээс болоод зүгээр байсан нэг охиныг алчиж байгаа байхгүй юу хутаглаач байна удаа. Тэр чинь одоо 16 настай нөхөр 13 настай охиныг тэр жигмэл тоглоомоос болоод алчдаг. Тэгээ нэг царай марийн ч гэсэн нэг хөгийн тэр нэг одоо ийм байгаа. Одоо энэ зүүнтүүд чинь ингээл нэг хар арьстай, эмхтэйгэл нийгмийн нэг хүмүүсийн identity нэг юм онцлог шинжээр нэг хуваагаад байгаа шүү дээ. Гэтэ тэр энэ identity-гээр хуугуул чинь дуусахгүй байхгүй. Жишээл өндөр хүний identity гэж гарч болно те. Намхан хүн их гэж тусдаа гарчиж болно. Онгор их байж болно. Том нүдтэй байж болно. Энэ маягаар ингээ хуваагаад байгаа бол дуусахгүй. Гэтэ эдгээр чинь ингээ нэг хүний тодорхой нэг юм шинж тэмдгээр нь англиад хоорд нэг юм анги те класс маркийн класс конфликттэй ангийн зөрчил маркаар тайлбарлах гэдэг шүү дээ. Тэнгүүд нүүн ингээд цагаан арьстай эмгтэй хүн гэл одоо юу гэдэг хар эрэгтэй хүн хоёрын хооронд ямар нэг юм боллоо гэж бодоход наач айгу утгаалт гэдэгхгүй. Нэг нь цагаан арьстай одоо дарангуулагч одоо дарлагч ангид ороод шүү дээ. Дөөдг нь хар арьстай тэгсэн мөртлөө эрэгтэй. Тэгэхээр эрэгтэй хүн эмгтэй хүнийг тэгэхээр ийм интерсекшнл гэж нэг юм гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл ингээд давхардуулж байгаа заа хохирогчийн одоо хэв шинж тэмдгүүдийг бүгдийг ингээд нэгдэх юм бол за чи гей заяо. Гей. За тэгээд хар арьстай заяо. Тэгээд одоо эмгтэй ч юм уу ийм байхын бол чи бэрхшээлтэй анхан царай муута ядуу ийм байхын бол чи бүр хамгийн их хохирсон хүн заяо. Заяо. Зүгээр цагаан арьстай эмгтэй бол арай гайгүй. Яг бол энэ чинь арьсныхаа өнгөөрөө арай гайгүй төвшөнд байна те. Арай гайгүй хохирогч заяо. За тэгээд хамгийн одоо юу гэдэг юм муу хүн хэмбэ гэж мөнгөтэй баян цагаан арьстай эрэгтэй хүн гэхгүй юу? Цагаан арьстай эрэгтэй хүн бол хүний адаг гэдэг юм энэ санаа дээр гарч ирдэг. Тийм учраас сая хар арьстай 16 настай өсвөргöd байгаа нэг тийм хөгшин гарын хийсэн гэмт хэрэгт айл хэзээний 12 настай те бүр юм
жоохон жинхэнэ өсвөр насны хүүгийн чинь арай бага насны ихэд хэцүү те. Өсвөр насны хүүгийн дүрийг цагаан арьстай эрэгтэй хүүхэд болгож гаргаж ийн гэдэг чинь тэр санаа зурцж байгаа байхгүй. Яг үнэ. Сая Асраахын хэлснээр те баян цагаан арьстай, христийн шашинтай, тэгээд барууны үзэлтэй. Тэгээ өв шинж одоо юу гэм хуучнаар бол өстө жигэн цогцлон бүрдсэн тэр хүн чинь одоо өнөөгийн энэ хүний эрх арчлалын нийгэмд хамгийн том дарангуулагч, дарлагч ерөөсөө нэг ардын дайсан өхүүл таарах тийм адгын амьтан болоо өрчөж байгаа байхгүй. Орчин үеийн модерн ертөнцийг бий болгосон ирчүүж шүү дээ. Цагаан арьстай ирчүүж баруун Европ. Эдгээр хажууд төржилт эдрийг бий болсон. Өнөөдөр Африкийн ч гэдэг юм уу тэнд өрсөж өгөх гэж байж байгаа улсуудад гадаа тусламж ингээд явуулдаг. Хэний мөнгөөр явуулдаг гэж байна. Цагаан арьстай эрэгтэйчүүдийн бий болгосон бүтээсэн баялагийг татварлаж тийш явуулдаг те. Тэгээ энэ тухай бүр Уильям Истерли гэдэг Америкийн том эдийн засгч те цагаан арьстан эрчүүдийн дарамт ном бичсэн байдаг хгүй. Дэлхийг нуруунд дээрээ үрж байгаа гэдэг. Яг үнэн шүү дээ. Одоо яг нэг иймэрхүү үйл явдлууд болдог болохоор өөрөөр хэлбэл энэ төрийн энэ боловсролын монопол байдлаар дамжуулаад зүүнтнүүд өөрсдийнхөө бодлогыг тулгадаг болохоор жишээлбэл Америкт боловсролын ямыг татан болгоно гээл те өнгөрсөн дугаараар хэдүүлээ ярьсан. Тэгэхээр одоо тэр хэн бол Англид бол жишээлбэл дунд сургуулийн сургуулиудад энэ киног үзүүлнэ гэдэг чинь тэгээд тэр монопол байдлыг ашиглаад public education-ээр дамжуулж энэ үзэл суртлаа явуулж хийж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бас энэ одоо мэдээтэй уялдуулаад бас хэлий те. Тэр одоо үзэх хүүхдүүд бишээ дунд сургуулийн Английн тэр хүүхдүүд ч наад кино чи та нар бол дайснууд шүү. Та нар бол энэ Английн одоо юусоо устуул таарах нийгмийн бүлэг шүү гэсэн одоо юу гэх тэр хичээлийг толгоонд нь бага наснаас нь хийгээд нэг ном юу ч хийдгүүл ерөөсөө тиймэрхүү болгох чинь л гэж би харж байна. Угаасаа киноныхон зорилго ч тийм л юм байл л дээ. Юу тэр цагаан арьстай хүүхэд нь гэмт хэрэгтэй тусалж байгаа тэр консулер тий нийгмийн ажилтны энэ цагаач гаралтай нөхдүүд байгаа тахгүй яг эсэргээр гусцсан арьсны өнгө эдгэр чинь тэгдэж шүү. Ерөөсөө сайн л юм болвол тий дүрийг нь цагааныг нь хар болгодог муу тий гэмт хэрэгтэн байх юм бол тэрийг нь харыг нь цагаан болгож тоглолдог хүүгийн. За дараагийн мэдээ рүү Польшихыг ярих уу Солонгос руу. За би нэг үг хэлчихье. Ер нь те энэ киног ингээ үзэхээр одоо манай монголчууд ч гэсэн те Монгол гэл нэг дээр үед нөгөө Сергей Бодравын кино гарч ирлээ шүү дээ. Тэрнэрээ харангуйта манай Чингис хааныг доромжилчихлаа. За магадгүй тийм биш магадгүй. Гэтэ уран сайхны кино бол уран сайхны кино шүү. Бодит ертөнц бодит амьдралтай падлий байхгүй гэдэг нэгдүгürt хамгийн түрүүнд ойлгох хэрэгтэй те. Одоо тэгээд бас нэг юм байгаа. Улс төрд энэ кино хизэнээс хэрэглэдэг. Ер нь урлаг бүх урлаг бол пропаганда гэдэг орны номгүй эссе үед энэ. Дээрс нь Ленин хийсэн нэг үг байгаа. Бүх урлаг дотроос кино урлаг хамгийн чухал гэдэг. Кино ч бидний энэ үнэ симпатик байдлаар дамжуулаад бидний энэ ухамсар дээрээс нь оюун ухаанаас гадна бидний сэтгэл зүрхэнд нөлөөлчдөг байхгүй юу. Тэр энэ чинь амар хөгжим элдв янзын эмоц маш олон юмар дамжуулж байгаа шүү. Маш олон урлагийн хэрэгслийг нэгэн зэрэг энэ чинь хостуулж байгаа гэж хүргэж байгаа урлаг шүү дээ. Тэгэхээр энэ амьдрал бол кино биш шүү. Тэгээ кинон дээр гарч байгаа юмыг одоо бүрэн дүүрэн үнэн зөв гэж үзээд Америкийг хичээлвэл одоо юу гэдэг Холливуудын киногоор битээ төсөөлөр Америк бол дотроо маань ингээд бараг хоёр өөр соёлтой хоёр өөр урс маягийн тийм болчихсон газар заяа. Одоо манайх ч ингээ Холливуудын кино үзэнгүүтээ тэр нэг өмнөд мужуудыг ч юм уу те эсвэл юм Republic улаан стейтүүдтэй дандаа нэг юм цагаан арьстай нэг юм тэнэг боловсралгүй редник одоо юу гэдэг тэнд нэг ирсэн хүнийг алж малж хяддаг нэг тэнэг амтан болгож дүрсэлж гарган заяа. Тэгснээр нэг хотын гейж залаг болохоор нэг мундаг ажил хэрэгч боловсралтай лидер ч гэх юм уу ийм маягаар гаргадаг. Кино урлаг хүртэл улс төр бүр асар их хэрэглэгддэг болсон. Тэгээ үүнийхээ хитрхийг улс төрснөөс болоод ч тэрөө угаасаа уналтанд орчдог шүү. Холливуд ялангуяа тийм. Тийм энэ манад бас нэг улс төрч кино үзээд тэмдэглэл хөдөлдөг гэдээ бас нэг ярьж ирсэн. Тэгээ би нэрээ бодоодсон чинь Оросд ер нь яадаг юм бэ гэдэг нэг найдасаа асууж ирсэн чинь ер нь бол энэ дайны сэдвтэй, эх орны сэдвтэй тэгээд ийм тагнуул магнуултай тиймэрхүү кинонууд айгүй их гардаг. Эсвэл мафтай энэ төр гэн тий. Тэгээ би ингээ бодоодсон чинь Монголд чинь ер нь за нохотой дөрвөн таагчин гэдэг кино үзсэн ч хүн байна. Тэ? Эсвэл одоо загалмаасаа эцэг кино үзсэн ч хүн байна. За бүр нөгөө дээр үеийн аврын 17 учрал өөр чи юу байдаг лээ. Ингээд ийм баахан ийм кино үзсэн хүмүүс л яг одоо
төрийн эрхэнд бас байгаад байгаа юм болоо гэж бодоод байдаг байхгүй. Тэгэхээр энэ кино урлаг амар хүчтэй. Тэгээд энэ боловсролын салбараар дамжуулж кино урлагаар дамжуулж бас боловсролын монополийг ашиглаад иймийг хийсэн тохиолдол бол жишээлбэл тэр хүүхдүүдэд нөгөө хүүс мүсийг заадаг. Бүр хаа байсан баг насаас ингээд явсан. Тэгээ боловсролын яамыг ер нь татан болгоно гэдэг санаа чи ер нь ийм юунаас л баг гарсан болов. Хитрхи нөгөө зүүнний үс санаа радикалж тий. Тэгээд энэ боловсролын яам байгуулагдсанаас биш Америкийн ч одоо нөгөө байгуулагдахаас өмнөхөөсөө дордсон байхгүй да нөгөө одоо баг хэдэн тэрлион нэлээдээ мөнгө зарцуулсан байгаа 80-аад оноос хойш тэгээд одоо нөгөө сурагчдын одоо юу гэдэг ингээд ерөнхий боловсролыг ингээд шалгалт бололтоор ингээд үүссэн чинь надад чи Америкийн нэгдсэн улсын анхны ерөнхийлөгч хэн бэ гэдэг асуултанд дунд сургуулийн дундаж сурагч хариулж чадахгүй хэмжээнд хүрсэн байна. Тэгэхээр чи одоо энэ их мөнгө зарцуулаад амар том бюрократ бүтцтэй ингээ анзаараад байхад энэ боловсрол зарцуулж байгаа тэр дийлэх мөнгө сурагчдад багш нарт биш тэр административ буюу тэр нэг удирдлага биш нэг одоо энэ улсын сургуулийн захиргаа гэдэг шүү дээ. Тим юмнуудад зарцуулагддаг байгаа байхгүй. Тэгээд тоон биш 80-аад одоо энэ яам байгуулагдсанаас хойш багш нарын тоо нэмэгдээгүй байгаа ер нь бол өдөрдох ажилтнуудын тоо нэмэгдсэн. Тэд нар зарцуулагддаг мөнгө нэмэгдсэн гэхээр наа чи хүүхдүүдийг биш нэг ийм бас нэг паразит бүлгийг нь тэн дээр сайхан ажиллаж байгаа байхгүй. Тэгээд дөөжч угаасаа дагар төрийг нураана гэдэг байгаа шүү дээ. Тэр бас үүрэл явцсан чинь нэг хэсэг нь ер нь бол яам гэдэг чинь тухайн салбараа хөгжүүлдэг юм биш. Тухайн зах зээлийг одоо өмчлөөд өөртөө зохицуулаад одоо ингээ гажуудуулаа явчихж байгаа социализм шүү гэдгийг ойлгох хэрэгтэй тийм төвлөрсөн эрх мэдлэр дамжуулж бусдын амьдралыг шийднэ гэдэг нэрийн дор яг ясан дээр өөрсдийнхөө тэр бүлэг коллективийн эрх ашигыг л хамгаалж идэг нэг ийм л юм байна. Нүл хулгаад ирнэ гэхгүй нүл хулгаад ирнэ. Тийм тэр чи нөгөө өдрийн хоолны юм уу гээл баахан стандарт янз бүр юм гаргаж ирэл тэгэл ерөөсөө энэ ч тэгээ угаасаа сурах хүчгээс нь эхлээл угаасаа зогсоо зайгүй юм мөнгөний цикл юм билээ л дээ ер нь. Тийм. За дараагийн мэдээ рүү орох уу? Юу? Солонгосын мэдээ орох уу? Таны нөгөө гистэ мэдээ рүү. Хятадын тухай. Хятадын ч юу хувьтай энэ Хятад Америктэй холбоотой, Хятад Америкийн харилцаатай холбоотой нэг юм. Яла сая энэ 3 сарын за байж 31-нд Америкийн төрийн департаменттэй Хятадын тухай нэг юм илтгэл гаргаж ирлээ. Одоо юу гэх юм? Марко Рубио гарч ирээд ярьж байгаа байхгүй юу? Одоо юу гэдэг энэ ч одоо энэ Трамп гарч ирээд Америкийн Хятадын талаар баримтлах бодлого өөрчлөгдчихлээ шүү дээ. Тэр Трампын засгийн газрын одоо гадаад бодлоготой холбоотой одоо цаашдаа ямар хөө бодлого хэрэгжүүлэх вэ гэдгийг ойлгох юм бол энэ илтгэлийг бол ойлгох. Ер нь энэ тэгээд Хятад Америкийн харилцаа тий. Ер нь бол бид нар одоо ингээд хараад байхад одоо Орос Украины дайн ч гэдэг юм ингээд дэлхийн геополитик дээр ярьж хагаад маш олон улс төр судлаач ч юм уу олон улсын харилцаа судлаач одоо жишээлбэл сүүлийн үед нөгөө Орос Украины дайн гарна гэдгийг одоо хөрчилж мэдсэн гэдэг Жон Мишель амар чи үгүй бидний жинхэнэтэй одоо нөгөө нэг main rival те за шинжлэх ухааны одоо олон улсын харилцааных нэр томьёогоор нь хэлэх юм бол primary adversary бол Орос биш ээ. Оросыг бид нар дарцсан аль эзэн одоо Чайна гарч ирээд Чайна ч бүр дийлдэхээ өлөөд байна. Одоо энэ Орос Украины дайныг дуусгах гэдэг те энэ асуудал чинь Евро-Азийн бүс нутагттай Хятадыг контейнмент хийхэд бол Оростой хамтарч ажиллая гэсэн санаанаас ихтэй байхгүй юу? Орос бидэнд тийм стратегийн тийм фаталын аюул болчихуулах чадамжгүй Хятад гэж юм амар болчиход байна гэд ингэж үзээд байгаа. Тэгээ Хятадын тухай бол улаан цай болгоно өөрчлөгдөж байна. Тэгээ энэ дээр нэг юм гарч ирсэн бэлээ. Жохон цаашаа ячихтай. За энэ Хятадын нэг хэд хэдэн том албан тушаалтнуудад хориг тавьсан байна. Тэд нар тагнуул цагдаагийн хүмүүс. Тэр дунд энэ Хятадын үндэсний аюулгүй байдлын газрын дарга гэдэг. Өөрөөр хэлбэл Хятадын CIA-ийн дарга төвчл хориг тавьчих. Хориг тавина гэдэг нь бол ойлгомжтой байгаа. Хятад ус тавиг одоо энэ нөхдүүд Америкийн хилээр гарах боломжгүй. Мөнгө төгрөг нь Америктайхан бол зарцаана. Тэгээ гэр бүлийнхэн гишүүд нь энэ бас нөлөөлнө гэдэг. Нэг иймэрхүү арга хэрэгсэл авсан байна. Тэгээ гол одоо үндэслэл болгосон шалтгаан Хонконгийг ярьж Хонконг дээрээс нас энэ ерөнхий шалтгаан юу юм бэ? Америкийн нутагт Хятадын тагнуулууд орж иж ажиллаад одоо энэ чинь нэг хувь сахиулах байгууллагууд хоорондоо хамтарч ажиллаж байгаа юм шиг нууцаар орж ирээд Хятадын дотоодынхын диссидентүүд болон за одоо элдв янзын ямар нэгэн байдлаар Хятадаас цогтдсон тийм хүмүүсээ намж барьд юм байна. Одоо нэг хуучин нэг манаа нэг
баахан тагнуулынх нөгөө нэг Германд илүү Францад очиод нөгөө их бат таксны чинь барьж аваад бараг юунд чихээд илүү энэ шиг ингээд аваад явдаг юм ажлаа хятадууд хэрэгжүүлдэг юм байна. Тэрний нь одоо Fox Hunt Operation гэдэг юм байна л да. Үнэгний ав операц гэх юм уу те. За тэгээд ийм юмны тухай ингээд айгүй олон жил хэрүүл маргаан болоод байгаа юм байна. Ер нь бол улаан цай те. Тэгээд энэ бол үндсэн шалтгаан юм байна заяа. За тэгээд яаж юм гэхээр бас Хонконгтой холбоотой ярьж байгаа те. Хонконгийн үндэсний аюулгүй энэ сая 20 тавигдсан хүмүүс шүү дээ. Эдгэрт хятадын хүмүүсээс гадна 5-6 хүн байгаа. Хонконгийн тагнуул болон цагдаагийн хүмүүс байгаа байхгүй. Тэгээд шалтгаан юу гэвэл энэ 1980-ад онд чинь Британи хятад хоёр ингээ хамтраад одоо нэг Хонконгийн хятадын мэдлэг шилжүүлэхийн өмнө гэрээ явуулсан шүү дээ. Би жоохон нуршаад байна уу? Зэрэг. Тэгэхдээ Хонконгийн улс төрийн тогтолцоо шүү дээ. Нарчсан дэглэмийг нь өөрчлөхгүйгээр хамгийн наад зах нь 50 жилдээ 2047 он цаашлал 100 жил ингэж нэг улс хоёр систем буюу өөрөлдвөл одоо Хонконг арчлаараа ингээ байх болно гэсэн амлалтыг өгсөн юм байна. Тэгээд тэрний өгсөн байж угаасаа бид нар мэдэн шүү дээ. Тэгсэн тэрнийгээ одоо хятадууд хэрэгжүүлэхгүй байна. Хэлсэн амнаасаа буцчихжээ. Хонконгийн одоо тэр арчлал чинь нухчаа дардсан байна. Тэгээ өөртөө хүмүүсийг те Хонконгийн төрд гаргаад ирчихсэн байна. Одоо тэгээд тэрний чинь эсэргүүцсэн хүмүүсийг болохоор бүгдийг ингээ барьж 20-оор цагдаад одоо сая хизээлээ өнгөрсөн жил чинь томшгүйгээр дурсан юм шүү дээ. Хонконгод 45 хүн гинэ. Нөгөө Хонконгийн нэг сая арчлалын төлөө тэмцэгчд гээл 2020 онд чинь 19 онд ч л нэг баахан залуучууд гарч ирээд баахан хүмүүс чагсаалаас тэр хөдөлгөөний удирдагчдад 10 жилийн хорих ял онооцсон байна. Тэгэд энэ баяр тэгээд бүр жирийн нэг юм сонин монин ажилладаг та нэг хэвлэл мэдээллийн хүмүүсийг барьж авч цагдаж 20-ой. Тэгээд зугтцсан Америкт байгаа хүмүүсийг нь болохоор хойноос нь очиж нууцаар ингээд ангуурчлуулдаг те. Зарим нь бүр ингээд Америкийн NYPD шүү дээ те. Одоо Нью-Йоркийн цагдаагийн газар гэж алдартай. Тэрний цагдаа магдаа нар чи хятадд ингээд худалдагдчихсан. Тэр нөхдүүд одоо бүгдээр Америкийн нэгдсэн улсын иргэн хятад гаралтай ирээд тэр жоохон тийм коммунист хятадыг шүмжилдэг маягийн хүмүүсийг барьж өгч өгөх гэж гэр мэрийн хаяг маягийг нь олж молж байгаа ингээ баригдсан байгаа байхгүй юу. Өөрөлдвөл хятадын тагнуулын байгууллагууд шүү дээ. Америкт маш их үйл ажиллагаа явуулт юм байна. Тэр нь маш олон. Тэгээ энэ та нар угаасаа бид нэг United Front гэдэг шүү дээ. Хятад ч нь жирийн одоо бас коммунист, ленинист засаглалтай тий. Тэгээд эдгээр чинь яадаг вэ гэхээр ингээд Күнзийн институт гэдэг юм уу, урлаг соёлын байгууллага заяа. Тэгээд энэ бизнесийн компани заяа. Тэгээд тагнуулын байгууллага, хууль хүчнийг ингээд цэргийн ингээд маш олон төвчөнд дэжтэй. Бүгдээрээ нэг юм United Front буюу нэгдсэн фронт болоод хятадын коммунист намынхаа заавраар ажилладаг байгаа байхгүй юу? Тэгээд тэд нар ингээд мөнгөөр зодож заяа. Өрнөдийн сонин хэвлэл мэдээллийн хэрэгслийг худалдаж явна. Одоо ч энэ мейнстрим хэвлэлүүдээр хятадын дотоод юу болж байгаа тухай бид нар огт орж мэдж чаддгүй чи энтэй холбоотой гэж тайлбарлаж байгаа юм. Тэгээд дээрэс нь одоо юу гэдэг Күнзийн институт гэх маягаар одоо Америкийн ихтэй сургуулиудад хүртэл ингээ санхүүжилт хэмжээгээр өгдөг гэж байгаа. Тэд нар тэгээд ингээ хятадын бодог судалчилдаг сүрдэн Холливуудын кинонууд штэ. Энэ та нар ингээ харж байгаа нөгөө Маршан эдгээр дээр ч ингээ хятадыг айгүй мундаг хятадын тусламжтайгаар одоо тэр нөхрийг авардаг штэ тий. Одоо Марсын иргэний чи авардаг. Энэ маягаар ингээ хятадын геополитикийн сонирхол нөлөөл улс төрийн нөлөө энэ Америкт бүр ингийн хүмүүст нь хүртэл айгүй хүчтэй нөлөөлдөг болчихлоо гэх. Тэгэд энэ United Front-ийн эсрэг үйл ажиллагааны эхлэл бол өнгөрс энийг одоо ингээ хориглоод өгөөч гэд ингээд бүр ингээ ярахаар Байдны засаг захиргаа ерөөсө хөдөлж өгдөг байсан. Энд чинь ингээ ийм хууль одоо сая энэ нэг ийм скандал боллоо шүү дээ. Сая нөгөө Камала Харристаа цуг нэр дэвсэн Team Wars гэдэг нөгөө нэг эрэгтэйчүүдийн нөл тампон байх хэрэгтэйг солиороод байдаг нөхөр идэг шүү дээ. Тэр нөхөр чинь хятадтай холбоотой гэдэг нь ерөөдөө баригч Breitbart гэдэг энэ одоо юу гэдэг нэг Америкийн консерватив сэтгүүл байгаа байхгүй. Тэдний эрен сурвалжлах сэтгүүл зүүн баг өнгөрсөн жил тэрдэрий ч одоо ингээд бүр ингээд судлаад ингээд тухаад онгичоод те тэр нөхрийн зөвшөөрөлтөй нэг юм одоо нэг юм төрийн бус байгууллага байгаа байхгүй. Тэр нөхрийн лобби их мэдний лоббигоор л тэнд зөвшөөрлөө авсан юм шиг байлаа. Би одоо бүр яг детальчилж нэр устаа нэрч чадахгүй. Тэгсэн тэр ерөөсөө юу гэхээр энэ хятадын энэ нууц элдв янзын операц хэрэгжүүлдэг бахан хүмүүсийн цуглаан байгаа байхгүй. Тэгээ ийм юмнууд зөндөө байдаг гэн. Хьюстонд байдаг гэн, Техаст байдаг гэн. Техас жишээлбэл одоо өнгөрсөн жил тэр ямар Аббот хэлээд Техасын governor байсан хүн чинь
хятадуудад худалдагдсан ч нөө хятадын агентэд ч нөө ийм хүмүүсийг хэд хэдийг барьж авч шоронд хийсэн юм байна. Тэгээд дээрэс нь энэ Техасын элдв янзын компани хөрөнгө оруулалт гэдэг хятадын хөрөнгө оруулалтыг одоо боломж дандаа урс төрийн зөвлөгтөд орж ирж байгаа юм. Дэд бүтц эдэр төрөл хятад хөрөнгө оруулаад байна гэдэг. Тэгээд ийм сэргийлэх арга хэмжээгээ бол ерөнхийдөө репабликанууд аваад хэрэгжүүлээд эхэлсэн байна. Тэгэхээр цаашдаа хятад Америкийн харилцаа бол ерөнхийдөө хурцдах юм байна гэсэн нэг иймэрхүү мэдээ би бэлтгэсэн мэдээ их үү юу юм гэж. Зөв. Одоо ч угаасаа айхтар геополитикийн тоглолтууд яваал байна. Нөгөө тарифын хуулиас эхлээл те. Ер нь л хурцтна гэдэг нь ойлгомжтой болж. Гэхдээ энэ за дараагийн мэдээ рүү орё. За би бас дахиад нэг энэ хятадтай холбоотой нэг юм бэлдсэн. За юу чи бэлгүүнээ ярьж би тэгээ энийг нэг зэгцэлж байгаас нь ярьж. За шударга ирэхэд би бэлгүүнээ шиг ингэж мэдээлэл орж ингэж системчил зэгцэлж чадахгүй маа. Энд ч бас туршлага муршлага байд юм байна. одоо бол дараагийн нэвтрүүлгүүдээр ингэж явж байгаа. Би мэдээгээ бэлтгэдгээрээ бэлтгээд би жоохон яриахаа багасгач яагаад. Яагаад гэвэл би бас сайн ярьж чадахгүй байл та нөгөө мэдээ бэлдсэн чинь ярьдаг хүн гэж байна, бичдэг хүн гэж байна шүү дээ тий. Үгүй би тэгж бодохгүй байна. Харин эсэргээрээ чамааг чиний бэлтгэсэн мэдээ чинь хүмүүс сайн хүрж байгаа шүү дээ. Мэдээгээ бэлтгэхийн хувьд бол бэлтгэж байгаа. Би тэрийг өөрөө гайгүй мэдээд байгаа. Гол нь би тэрийг өөрийн болгоод ярьж чадахгүй хүмүүстэй хувьдаа комент хийлгээд ихсэн аяастай байгаа байхгүй. Тэгээс яг ингэ нүг ийм мэдээг ингэж цаасан дээр биччихээ тэрнийг өөрөмшүүлээд одоо энэ ийглийн гамбаа ах мах шиг ингэж ярих гэр энэ дээр бол надад айгуу туршлагатай. Өөрөөр би цаасан дээр бичсэн юмыг хараад унших гэр ядаргаатай байгаа байхгүй надад. Тэр би бүр ингэ нэг өөрийнхөө те өөрийнхөө л юмыг ярихгүй л ингэж мэдээ илтгэх бол надад хүнд нэр. За дараагийн мэдээ рүү орё. Мэдээ. За одоо фейлдчихгүй л аятайхан шиг л муншээ гэж бодож штэ. Солонгостой холбоотой мэдээ. За ингэсэн. Одоо энэ манай томоохон мэдээний хэвлэлүүдээр хүртэл гарч явах шиг мэдээний байгууллага телевизүүдээр гарч байна. Нөгөө нэг одоо энэ ерөнхийлөгчий чинь шүүх хурал огцруулах эсэх шүүх хурал нь болно гэд нөгөө цэрэг цагдаагийн байгууллагуудыг чинь олноор нь дайчлаад гэд тэ. За энэ хүн бол одоо цаашдаа огцрох нь бол ер нь цаг хугацааны асуудал юм шиг байлээ. Мэдээнүүд уншиж, гадаад мэдээнүүд уншиж хахад. За үүнтэй холбогдоод одоо жинхэнэ дараагийн ерөнхийлөгч болох гэж байгаа хүний одоо арчилсан намаас сонгогдох лидер, арчилсан намынхаа лидер шүү энэ хүн. Ижэ Мюн гэд энэ хүнтэй холбоотой мэдээ авсан юм аа. За. Тий. За энэ Ижэ Мюн чинь бол 2022 онд доод шатны шүүхээс 1 жилийн ял аваад тэгээ улс төрд 10 жил оролцохгүй байхны төрийн өндөр албан тушаал хашихгүй байх гэсэн тийм шийтгэл уг нь авцсан байсан. Тэрнийх нь нөө дав заалдах шүүх хурал нь ингээд ерөөсөө ингээл болоод яваад нөө тэр нь бэлтгэл яваад исэн байна. Дав заалдах шүүх хурал нь одоо болоод өнгөрлөө. Энэ Ижэ Мюнийг одоо буруугууд тооцлоо. Одоо энэ хүн бол ерөнхийлөгчийн сонгуульд оролцоход ямар ч асуудалгүй боллоо гэсэн. Одоо яасан бэ гэхээр Ижэ Мюн бол ерөөсөө энэ хүний намтрыг уншиж хахад л одоо минийхэр шүү дээ тий. Энэ хүн бол ерөөсөө улс төрч юм байна. Бас гангстер юм байна л гэж одоо ерөөсөө хослуулсан. Энэ хүний чинь ерөөсөө авилга алдан тушаалын хэрэгээр нь ингээд бүр ингээд нарийн шүүж чадахгүй байгаад байсан. Гол доотлын хүмүүсийг нь ингээд шүүгээд игэлсэн чинь нөгөө хэд нь 4-5-аараа амиа оролцсон байхгүй юу? Яг энэ 2021 оноос хойшоогоо 4 хүн амиа оруулсан. За тэгээд энэ амиа оруулсан нэг хүнтэй холбоод яг энэ доод шатны шүүх нөгөө нь 22 онд ер нь ялсан байхгүй юу? Тэгээд тэр нь нэг сүртэй хэрэгч худал мэдээлэл тараасан гэдгээр нь л ялсан юм байл л. За тэгээд Ким Мунки гэдэг энэ ч солонгосны айгүй ядаргаатай юм аа. Англи нэрэндээ одоо түүхтж байгаа тийм биз дээ. Зүгээр асуудал байхгүй шүү дээ. Ким Мунки гэдэг энэ улс төрч 2021 оны 12 дугаар сард яг нөө авилга албан тушаалын хэрэг нөө embezzlement гэдэг төрийн мөнгийг шамшигдуулсан гэдэг хэрэгээрээ ингээд олон хэрэгээр шалгагдчихагаад яг тэр үедээ амиа орлсон. Тэр нөө 4 улс төрчийн нэг нь байх нь шүү дээ тий. Тэгээ энэ хүнийг тэ холбоотойгоор 2021 оны 2021 онд энэ Ижэм телевизээр бүр ярилцлага өгсөн юм байна. Би энэ Ким Дункиг чи мөнкийг чи ерөөсөө танихгүй. Наад хүний чи мэдэхгүй, ямар ч холбоогүй гэд ярилцлага өгсөн чинь 2015 оныхон цуг гойлфтод явж байгаа зураг нь
Бэдгийн байна бүр. Тэг чи одоо танихгүй хүн яхаараа цуг гольф тоглоод явж зураг гольфийн малгай энэ өмсцөө. 4 хүн нас орсон гэхээр эн чинь ер нь тэгээд нэлээд хүнд гарын нөхөр юм шүү. Харин өөрийнх нь яг доотлын ингээд холбоотой гэдэг байгаа нөхдүүд ингээд яг ингээд дөрүүлээ ээлжлээд амиа оролцсон байгаа таахгүй. Энэ ч л сонир юм байна да. Тийм. Тэгээд нөхөр бол энэ 4 хүмүүсээс ерөөсөө би танихгүй л гэсэн нэг л хэлээд тэр нь яг энэ хүнийг 2022 онд 21-22 оны үед ялсан шалтгаан нь болохоор доод шатны шүүхээс ялсан шалтгаан. Чи таньдаг л юм биш үү? Цуг гольфтод явж исэн зурагчин дээр 2015 оны зурагчин байж шít. Гэт нэг жилийн хугацааны одоо шоронгийн шийтгэл, шоронгийн ял өгөөд 10 жил улс төрд өндөр албан тушаал хаших ирэхгүй болгоод тэгсэн чинь нөгөө нэг давж заалдах шатны шүүх нь энийг нь болиулж байгаа. Тэгэд тэрний үндсэл нь юу гэсэн бэ гэхээр наад зурагт чи 10 орчим хүн байна штэ. Тэгээд цуг нэг зурагт орсон гэд заавал таньдаг гэсэн үг биш штэ. Гэд энэ Солонгос улс төр чи угаасаа ингэдэг юм байлээ. Улс төр амар нөлөөтэй юм байна. Нөгөө ерөнхийлөгч болсон хүмүүсийг нөхдүүд чинь хориод хийчдэг штэ тий. Шүүхийн прокурорын байгууллагууд нь тий. Ерөөсөө нэг улс төрийн тухайн цаг үедээ хин хүчтэй байна гэдгээс нь бол энэ шүүхийн шийдвэрүүд нь гардыг л одоо яг энэ шийдвэрээс мэдэгдэж байгаа байхгүй юу. Тийм уус тий. Яагаад цуг зураг ингээд авахлаа гольф товж байгаа тоглож байгаа бүр ил байгаа хүнийг одоо яллах л ёстой ш тийм биз дээ. Уг нь бол үнэхээр шудраг ажилтдаг бол таньдаг л гэсэн үг ш тийм биз дээ. Солонгосын нэг King гэдэг нэг кино байдаг ш та хоёр мэдэх нөгөө прокуроруудтай. Тэгээд яг тэнд бол жинхэнэ нөгөө улс төрчдийг яаж дуулын гаргадаг уу? Тий, дуулын гаргадаг, тэгээ хэргийг нь дарддаг, тий. Юм хар автцтай маягийн тий. Тэгээд нэг нэгнийхээ эсрэг яаж улс төр хийж хэнийг ерөнхийлөгч болохыг шийдэж байгаа тухай энэ гардаг байхгүй юу? Юу нь тийм бид нар солонгосын тухай сайн мэдэхгүй. Японы тухай сайн мэдэхгүй. Дотоод улс төрийн тухай мэдэхгүй. Гадаад ядарч л солонгос япон хэл мэдэхгүй улсууд юм ч одоо аргачлгүй үз. Тэгэхээр яг бид нар зүгээр ийм би зүгээр ингээ анзаарсантай өрнөдийн либертаруудын харьцангуй эрүүл байсруудыг тэднээс л бид нар орж авдаг штэ. Аль аль намыг ч юм уу аль аль том улс төрөгчдүүдийг баримтдаг хүмүүс тэдний тайлбарлаж байгаа болохоор солонгост одоо нэг ийм бас л яг л нэг энэ Америкчд юм өрнөдөд байгаа шиг улс төр бий болсон гэд бас нөгөө либералууд ба консервативууд гэл баруун ба зүүнээр яг л хуваагдсан байна гэж байгаа байхгүй. Тэг яг хөө либералууд нь гэхдээ энэ Америкчүүдээс илүү заяа. Одоо энэ демократ нам гэдэг байгаа. Солонгос ардчс нам гэдэг. Энэ нам чинь Америкчүүдээс илүү өнөөдөр эдгэрт нөлөөтэй хятадын коммунист нам болчихсон гэдэг байгаа байхгүй. Одоо та нар ингээд харж бол Солонгосын улс төрд хятадын коммунист намын нөлөөлөл бүр асар их болсон гэдэг. Тэгээ энийг эсрүүцэх реакц бас асар их гарч иж байгаа. Тэгэхээр коммунист намыг эсрүүцэх реакц нь одоо саяын баригддаг. Одоо сая энэ огцорж байгаа ерөнхийлөгч шүү дээ тий. Эн чинь уг нь хятадын эсрэг юм байна. Тэгэд эн чинь яг нөгөө Америкчүүдтэй болохоор дотоод улс төрдөр нь аринтай чавдраад ажиллаж байна. Уг нь бол өөрийгөө бас жоохон либертар маркинаар ярьдаг нэг юм Милтон Фридман чөлөө зах зээл дээр ярьдаг харьцангуй уг нь эдийн засгийн хувьд бол төрийн оролцооны эсрэг үе юм байлээ заа. Тэгээд бас солонгосын уламжлалыг жоохон ярьдаг хятадын эсрэг нөлөө аюу хүчтэй болж байна гэдэг. А нөгөө мунжаа ийн гэдэг байгаа шүү дээ. Энэний өмнөх нь штэ. Энд чинь одоо хойд солонгосын нөгөө нэг нөхөртөө очиж уулзалт тэрвэрлдэл нэг юм болоод байсан штэ. Коммунистуудтай бүр одоо харилцаагаа сайжруулаад энэ бол хятадуудын дэмжлэгтэй про Chinese юм байна. Про Chinese улс төр юм байна те. Тэгээд одоо сая энэ ерөнхийлөгчид төр огцорж могцроод энэ солонгосын улс төрт юм хоёр талдаа амар их тууршрал болоод ингээд бас нэг поляризац болоод байгаа штэ. Эн чинь энэ хятад болон про вестерн гэдэг бас юм улс төрийн геополитикийн толом солонгост ороод ирчихэж байгаа юм. Солонгос ч өөрөөсөө айгүй том нэг юм одоо өөрөөсөө нэг том улс хөгжингүү улс болсон шүү дээ. Гоё эдийн засгтай гэдэг байгаа ч гэсэн эдгээр чинь 50 хүрэхгүй хүн сая хүн амтай тий. Өнгөрсөн зууны солонгосын хувь заяагч нь угаасаа Орос, Америк хоёрын геополитикийн тоглоом шийдсэн. Одоо ч гэсэн геополитикийн тоглоом хэвээрэл байгаа байхгүй юу? Жижиг улсын зовлон чинь хичнээн сайхан байрлалтай, хичнээн сайхан амжиргааны өртгөн өндөр болсон ч гэсэн одоо Америк хятадын зөрчил дотор л яваад байгаа юм билээ. Тэгээд энэс чинь болоод энэ олон хүмүүс чинь шорон моронд хоригддаг бүр энэ солонгосын улс төрчин юм радикал болсон юм. Бас дээрэс нь одоо юу гэх юм энэ солонгосын чэболууд гэдэг байгаа шүү дээ. Солонгосын улс төрийн том бизнесүүдийн нөлөө асар өндөр юм байна. Сая тэр нөгөө нэг эмэгтэй Пак Жон Хигийн охин Пак Инхэ илүү
Тэр чинь огцроод шоронд 20 хэдэн жилийн ял авсан шүү дээ. Samsung-тай холбоотой. Тийм Samsung-тай холбоотой юу болсон гэр нэг хүлгэн онгоц явж байгаа живэд нөгөө юу зүхтж мухтаад нэг амар баахан жоохон хүүхдүүд нас ороод тэр чинь яагаад ийм болсон гэсэн чинь даалцын хитэртэл ачаачсан байгаа байхгүй. Тэгээ яагаад ингэж даалцын хитэртэл ачаачаад хуур зөрчсөн бэ гэсэн чинь Samsung корпорацтай холбогдоод Samsung-ийн тэр том хүмүүс битээ олон юм яриад байна таач бидэрт одоо яг тухайн цагтаа эрэхтэй гэж ингэ шагаад тэгээд тэрнтэй чи холбоотой тэрний чи сагууж эдэртэй холбоотойгоор одоо тэр Samsung-тэй холбоотойгоор энэ пак инхэ гэдэг чи ял авсан байдаг шүү дээ. Гэтэ одоо ингэ сая ерөнхийлөгч гарч ирээ цаадгаа чинь сулцсан шүү дээ. Тэрний өмнөх мөнжээ эн чинь бас ямар ял аваад эдгэр чинь ингээ бүгдээрээ бас нэг establishment ус төрчид чинь бие бинийгээ эзэж хордгоо байхгүй. Яг л дараа нь өөрөө хоригдох эрсдэлд ордог. Тийм учраас бие бинийгээ өршөөлөөр сулчдаг. Тэгэхээр ер нь тэр нийгмийн дээд хамгийн өндөр дээд их мэдлэлд хүрсэн хүмүүст шудраг ёс гэдэг юм ер нь хэдэн үйлчлэлтэн шүү. Энэ Хааж тийм бид. ИЖМ ч одоо арчсан намын хүн штэ. Энэ арчсан нам бол эдийн засгийн хувьд угаасаа социалист интервенционист талдаа төрийн оролцоог нэгтгэх шүтдэг ийм нөхдүүд. Нийгэм соёлын хувьд энэ чинь бас олон фракц байгаад байгаа. Арай нэг уламжлалт солонгосынхоо үнэт зүйл те нөгөө гэр бүл гэж явдаг бас нэг фракц байгаа. Нөгөө яг Америкийн арчсан намыг дэмждэг нөгөө либералуудыг дэмждэг нөгөө LGBT энэ төр дэмждэг бүлэгч фракц ч байгаа. Гадаад болгох дээр бас хоёр шалтгаан. Гэхдээ арай илүү налдаг хэсэг нь болохоор хятадыг налдаг сайн хасрахаа ярьлаа шүү дээ. Энэ одоо ИЖМ юу ч юм бол хятадыг бүр налдаг байтугай л төрлийн хүн юм байлээ. Ер нь те энэ Солонгос, Монгол мэтийн жижигхэн улсуудад энэ том улс төрчтөн том гүрний нөлөөлбөл энэ Америкийн улс төрчтөд. Одоо Хантер Байденыг чинь хятадтай санхүүжилттэй хааны Трамптай бараг тийм юм дунтсан байж магадгүй. Тэрний Байден мэдчихэж үүсгэжсэн тэр нь бараг худлаа гэд одоо Пам Бонд идэр чи яриад байгаа байхгүй энэ Трампын ерөнхий прокурор те. Тэгээ саяын би тим Wall Street гэсэн чинь энэ чинь 1980 онд Хятад Гвандун мужийн Фошан хотод 1 жил гаруй амьдэрсэн мэт. Гэхдээ Хятадын коммунист намын маш өндөр албан тушаалтай нэг хүний охинтой үргэлжсэн юм байна. Тэгээ тэргээрээ далиндуудад баг иймэрхүү юмнууд биш үү? Иймэрхүү юмныг Хятадын коммунистууд маш их ашиглаад хааны Трамп ч гэдэг юм. Одоо гэдэг нэг ор хөнжлийн асуудлыг нь элдвийн янзаар баримтжуулаад ч гэдэг юм. Иймэрхүү үйлдэл нээлтэнд оруулцдаг. Тэгээ тэр нээлтгэхээрээ дамжуулаад энэ гадны ус төрчдгийг нээтгэж ус төрийн бодлогод нь нөлөөлдөг. Энэ бол зөвлөлт холбоотоос Хятад за Америктэй ер нь энэ том гүрнүүдийн бүр хизэнээсээ л хэрэгжүүлж исэн арга хэмжээ. Ямар сандаа хааны Трамп гэдэг хааны гэдэг чинь бол бид нар ойлгож хонгор юу гэх юм бал тий янаг амраг юу ч гэж орчуулж байна те. Трамп гэдэг чинь одоо хавх одоо өөрхтэй. Тэгээ нэг иймэрхүү хөөхний өөрх ч гэдэг юм уу том ах мах болгодог тийм юм сайн ах мах болгодог тийм юм дунцсан байж магадгүй гэж яриад байгаа юм билээ. За. Тийм. Тэгээд одоо энэ Солонгосын чинь бүгдээр л одоо чөлөө зах зээлээр хөгжсөн гэж ярьдаг те. Яг хоо нийт үнэхээр чөлөө зах зээл талдаа хөгжсөн болохос бүрэн чөлөө зах зээлийн улс гэж хэлхэж зөв урдч тийм байгаагүй те. Гэхдээ одоо энэ ИЖМ гарч ирснээрээ жинхэнэ нөө социализм чинь одоо өмнөд Солонгост бий болж магадгүй гэсэн иймэрхүү айдас байгаа юм байлээ. Залуучууд нь woke гэж зав. Дээрээс нь маа гэжтэй болсон. Та нар нэг Squid Game гэдэг кино байдаг шүү дээ. Тэрэн дээр нэг ийм тайрмал үстэй нэг охин нэг од осондоо нэг гэсэн ямар аятайхан зарайтай хүүхэн бэ гэж хүн болгонд гэж би нэрийг мэдэхгүй байна. Нүдэн нэг хөх тийм ойногдоо тийм нэг тэр хүүхэндний чинь нэг ярьцлагыг үзчихсэн чинь би газрын эзэдийг үзсэн яддаг маа даргаыг шүтдэг гэсэн байхгүй. Тэр Хятадын коммунистууд энэ хүмүүс юу н айгу тэнэг зав. Коммунизмоос болоод умар солонгос ямар орцсон байгаа хажууд нь билээхэн байж байгаад тэрнийг ойлгохгүй л шүү дээ. Тэгээ та нар ингээ зүгээр ингээ хараатай төрийн оролцоо гэл ингээд яриад байгаа бол юу ордгийг ер нь ингээд харахад ойлгомжтой тий. Тэгээ одоо хүмүүс нэг 1980-ад оны тэр солонгосын юу ш оюутнуудын бослого тэмцэл нөө арчлалын төлөө тэмцэлгээд байгаа шүү тий. Тэр чин бол яг үнэндээ биш тий. Социализмын төлөө оюутнууд жагссан тийм л арга хэмжээ боллоо шүү дээ. Яг үнэндээ. Тэгээд одоо энэ сүүлийн үеийн солонгосын кинонууд дээр 1987 он ч юм уу тий иймэрхүү тухайн үеийнхээ одоо оюутнуудыг дэмжсэн тэр нөө дарангуулагч диктаторуудыг үдсэн ядсан тий нөө шүүмжилсэн өнгө аястай кинонууд гараад байгаа. Эн чинь бол тэр залуучуудад нөгөө нэг социализм бас нэг талаараа
Тэ оюун санаанд нь цааталт нь суух бас нэг юм үндэс болж өгөөд байгаа хөөхгүй. Кимдэж үн нь штэ. Кимдэж үн чи одоо ч баг коммунист маягийн шахуу одоо либералтай тийм шорон моронд ороод тэ тухайда баригдаал хулгайлагдал. За тэр ч яг ер нь гэхдээ нэг юм байна. Солонгосыг сая чөлөө зах зээлээр өгсөн гэдэг. Солонгос мэдээж Монголтой харьцуулбал харьцангуй чөлөө зах зээлийн идеалд ойрхон штэ. Гэтэ Солонгос бол хөгжүүлж гисэн ус байхгүй. Хүйтэн дайны үеийн хоёр системийн өрсөлдөөнөөс хоцсон улсуудын нэг байхгүй. Одоо Герман, Солонгос, баруун Герман те одоо юу гэдэг ер нь Европ одоо нурцсан байсан шүү дээ. Америкчууд хөрөнгө оруулж байгаа. Америкчууд одоо Солонгост батлан хамгаалахын бодлогыг бүр тодорхойлж байсан шүү дээ. Бараг Сайденберг Америк маягийн хүмүүс байдаг юм байна шүү дээ. Тэгээд дээрэс нь эдийн засгийн тэр онлууд байна шүү дээ те. Гадаад худалдаан дээр нь дэмжиж байгаа, хөрөнгө оруулж байгаа, худалдааныхын татвар эдрийг нь цуцлаад зах зээлээ нээгээд өгчөж байгаа. Тэгээд зөв эдийн засгийн бодлого заагаад өгчөж байгаа. Энэ маягаар зөвлөлтийг дагсан улсуудаас өөрөлдвөл хойд Солонгосоос илүү болох гээд Солонгос ер нь цаашлаад Японыг ч гэсэн заяа хөгжих тэр бүх болцоог нь бүрдүүлж өгсөн байхгүй. Тэгээд капиталист Америкийг дагсан улсууд хөгждөг гэдэг чинь. Тэгэхээр тухайд Америкчуудын үүдэн хөрөнгө оруулалт хийгээгүйсэн бол Америкийг Солонгос өтгөө хятад ч гэсэн тийм шүү. Хятадтай шүү дээ. Хятадыг 1970-аад оноос эхлээд нэгс нь хятадд айлчлаа л те. Одоо зөвлөлт холбоот улсын эсрэг хөдөн дайны холбоотон болгож ашиглая гэл тэгэл хятад чинь 80-аад он 70-аад оны төгсгөлөөс эхлээд нээлттэй хаалганы бодлогоор Дэн Сяопины шинжилгээгээр Америкийн хөрөнгө оруулалтууд одоо урсаж ороод Америкийн зах зээл хятад нэгдэл, Европын зах зээл нэгдэл хятадыг ингэж хөгжүүлсэн. Эдгээр чи бүгдээрээ одоо Америкчууд ч тэгж ярил заяа бүр хуурчлаа. Английн, Европын капиталаар хөгжөд гадаадын хөрөнгө оруулалттай дараа нь эргээд дэлхийн 2 дугаар дайны дараа Европыг босгооч гэдэг юм. Иймэрхүү байдлаар хөгжсөн шүү. Манай Монгол улстай монголчууд бид нар адгийн мяа хүмүүс учраас хөгжихгүй байгаад байдаг юм биш. Том гүрнүүд чинь энэ тэндээс биднийг юу нь яаж амьдрах ингээд тодорхойлоод байдсан шүү гэдгийг л ойлгоорой. Гэтэ яг бүрэн тодорхойлох нь ч бас хаашаа тий нөлөө байгаа шүү дээ тий. Мэдээж өөртөө арчаатай байх шүү дээ тий. Гэтэ одоогийн нөхцөлд яг ингээ харахад бид өөрсдөө арчаагүй байхгүй. Сая сүүлийн 30 жил бол бидэрт амар том боломж олдлоо заяа. Бид нар ч ингээд энэ Орос хятад хоёрын дунд баруун Европ одоо нэг Америк надад хэлсэн. Танаа ус чинь баг хамгийн арс зэлүүд газар нутаг гэд. Баабрын бас нэг нийтлэл дээр байгаа. Люфтханза чинь дэлхийн бүх өнцөг буланд очсон гэсэн Монголд очоогүй нэг гайхаад байна гэдэг. Тэр Америк надад хэлсэн Америк хүн гэж хэлжсэн. Яран бүрэг. Танаа ус бол Орос хятад хоёрын дунд байгаа хар нүх. Тэр хар нүхнээс та нар харин ингээд банк өндөрлөж идэг мундаг хүмүүс гэд. Бас үнэн шүү. Гадаад ертөнцийг ойлгох гэж оролддог гэх тээ. Нэг бодлын тийм. Тэгэд яг эндээс нь ингээ харах бас сая өнгөрсөн 30 жил бид нар дэлхийн нэгдлээ штэ. Тэгэхэд бид нар харьцангуй тэндээс юу сурч чадсангүй. Бидний зах зээл мэлийн эдийн засгийн ач холбогдол гадаад худалдаа гэж юуны төрийн эдийн засгт бага оролцож менежмент хийх хэрэгтэй байна те. Тэгэл одоо юу гэдэг зах зээл энэ жижиг дунд бизнесийг яаж босгохын эдний юу ч ойлгосонгүй. Төр бүхнийг шийднэ гэж хуучны нөгөө зөвлөлтөд бүх амьдралаа төрд даатгадаг гэсэн тэр одоо сэтгэхгүйгээр явсараа л өдөө үржиж байгаа. Одоо бид нар өөрчлөгдөхгүй бид нар дахиад 100 жил байгаас би бол мэдэхгүй шүү. Мэдэхгүй нэр. Тэгээд ер нь бол арчлалын чинь нэг аюул нь одоо тэр шүү дээ. Арчил бол ерөөсө хоёр үзүүртэй хутаг гэх юм уу те. Тухайн иргэдэн үнэхээр ухаантай эдийн засгийн мэдлэгтэй ёс зүйтэй байх юм бол хөгжинэ. Үнэхээр мөний эсрэг иргэдэн төрийн оролцоог шүтсэн те хулгай зэлгийг хийдэг. Ер нь ийм байх юм бол тэ худалч хулгайч тийм байх юм бол арчлалаараа бол сүрнэ. Тэгээ Солонгосын мэдээтэйгээ холбогдуулаад хэлэхэд за тэр Пак Чонхи гэдэг тэр нэг өдөртөгч биш тий. Тэр хүний үед тэрний дараагийн хүмүүсийн үед бол Солонгос өсрөнгөө хөгжсөн. Харьцангуй чөлөөт зах зээлийн замаар ядчил нэг жижиг дунд бизнесүүдээ тий цохиод унгаачихгүй том бизнесүүдээ яг барьсан л ах л да. Өөрсдөө нөө хүчээр хөгжсөн. Одоо энэ арчлалын чин замаар энэ ИЖМ ч юм уу тий энэний дараагийн нөө социалистууд арчлаар гаад социализм байгуулах юм бол энэ өмнөд Солонгос чи юу болж хуурах вэ? Тэ хойд Солонгос гэх яг өөрсдийнх нь хөрш өөрсдийнх нь ах дүүс тэ энэ хүмүүс коммунизмоор замнаад бүр хамгийн дэлхий дээр хамгийн дарангуй нийгмийг байгуулсан. Эдгээр өөрсдөө одоо арчилсан социализмын замаар замнах уу үгүй юу гэдэг одоо яг энэ дээр одоо тэмцэл болж байна. Ерөөсө хоёр салаа замын одоо уулзуур дээр байна л гэж. Одоо ер нь энэ улс төрийн систем ба
эдийн засгийн систем хоёрыг ялгаж сурна. Монголчууд одоо ардчлалгууд капитализм гэж шууд ойлгочтой шүү дээ. Тэгэхээр дарангуулгүй шууд социализм гэж ойлгочтой. Ямар сайндаа Монгол ардын намын том эдийн засгийн хөгжлийн хүрээлэнгийн захирал Харвард төгссөн залуу мэлийг Чавестай холбож одоо зүүрлүүлэхүүтэй. Одоо юу гэх Пак Чунхи дарангуулагч автократ байсан үг мөн байсан. Гэхдээ Пак Чунхигийн одоо юу гэдэг хэрэгжүүлсэн бодлого бол чөлөө зах зээлийн буюу тухайн үеийн солонгос улс нь улс төрийн автократ дэглэмтэй эдийн засгийн капиталист загвартай л байхгүй юм байсан. Харин одоо ч юу гэх юм улс төрийн ардчлалыг бас социализмтай хослуулж болно шүү дээ. Тэр социализм руу орё гэдэг байгаа чинь одоо болоод байна шүү дээ тий. Манай улсууд бол яг гоо ардчилд шилжиж ийн гэдэг нь яг улс төрийн эрх чөлөөг л олж авсан байхгүй энэ. Түүнээс эдийн засгийн эрх чөлөөний талаар бол марвхан шүү дээ. 2000 он хүртэл жижигхэн бас үүлэн чөлөөний нар байх шиг байсан юм шиг байгаа. Арай нэг чөлөөтэй. Тэгээд 2000 оноос нь улс төрчиж тий яг яахаа ойлгоцсон биш тий. За ингүүл хөгжил. Дээрэс нь уул уурхай мөнгө ихээр ороод ирсэн шүү дээ. Түр аяндаа данхаагаад ирсэн. Ингүүт ч нөө бюрократ тогтолцоо бий болоод. Тэг ингээд бид нар ч бас нэг гадаад дотоод ч юм уу залуучуудаа аваач сургаалтай бас нэг хөгжилтэй орноос жишээ мишээ сургаад ирсэн. Нөгөөд нь тэндээс социализм мэдэр сурч байвал те луурын арга хэрэгсэл. Жишээлбэл одоо тэр 2008 онд жишээлбэл Америкт болсон те ипотекийн хямралын аргачлалтай яг хуурцсан л 2012 онд залуучууд үжирэл Монгол банкны ерөнхийлөгчийн зөвлөх бол хэрэгжүүлж байгаа. Монголын ипотекийн корпорац гэдэг яг тэр чинь бол яг л 2008 онд Фредди Мак, Фанни Мэй хоёрын Монгол хөлбөр шүү дээ. Ингээ бүх луурын хэрэгсэл бүх хүмүүсийг цагддагтай хяналтын хэрэгсэл эдэрэг тэдэрч одоо яг сурж ирээд байгаа. Одоо энэ 20 минутын хотгол Нямбатар нэг юм яриад те энэ чинь гадаадын говь юм дөрөв гэдэг авч яг үндэ вэфи нэг ажиглагч төрөө шүү дээ. Surveillance state байгуулах те тийм юм чинь одоо нэг энэ төгжрөл утаа гэсэн ийм проблемуудыг чинь шийдвэрлэх нэрээр биднийг бүр 1984 шиг юм руу оруулах гэсэн санаархалтай юм байгаа. Тэрнийг энэ Мангар Нямбатар өөрөө ч мэдэхгүй байгаа. Одоо тийм юм руу оруулах гэж байгаа гэдэг. Ер нь бол ингээд бусдын туршлагыг те тэнд нэг мундаг агуу хөгжилтэй болсон гэдэг шууд судлахгүйгээр цаад зориг санаа концепцийг ойлгохгүйгээр тэгээ цаад одоо контекстыг мэдэхгүйгээр хөгжингөө орны туршлага судлах юм бол тэгэл дуусна шүү дээ. Сохроор юм хуулбарлал бүгжүүл. Ер нь ямар ч юмыг сохроор хуулбарлал тэгэл фейлдэн. Уг нь одоо энэ өрөндийн орнууд капиталист чөлөө зах зээлийн одоо юу гэх системтэй байсан бол одоо сохроор хуулбарласан чи одоо дүүрч гэж бодож болно тий. Даанч одоо энэ өрөндийн орнууд чинь жинхэнэ ардчилсан социализмыг утгаар нь явуулж байна. Одоо ардчил гэдгээ ч ер нь одоо зөв нэр төвдий бараг үлдээгээд эхэлчихлээ шүү дээ. Одоо арчлал нь байх болчлоо л та. За тэгээд би бас нэг энэ хятад одоо ч ингээл дэлхийд даяараа хэцүү болж байна. Бүгдээрээ энэ тоталитар гэхээр заавал Сталин шиг устгадаг биш те. Шууд барьж аваалцдаг ш. Одоо бол ингэж устгаж алахгүйгээр хүнийг одоо контролдох те. Дахиж хизэж босгоолтон дарангуул бий болох тийм технологи хэдийнэ бүрдсэн багхгүй. Алж чадаад байх шаардлагагүй. Алхам дутмын чинь зүгээр л ингээд хяналтанд байлгах чинь заяа. Тэгэл асуудлыг бол дорн шийднэ. Энэ чинь бүр Фуко 1960-ад онд бичсэн. Орчин үеийн дарангуулалт хүн алаад байх шаардлага хэрэггүй. Хяналтын систем маш үр дүнтэй зөөлхөн софт хяналтын системийг бий болгож байна. Гэхдээ хүн өөрөө ямар ч их мэдлэгүй, хүнд ямар ч эдийн засгийн их мэдлэг байхгүй. Бүх амьдрал нь төрөөс хараад ч гэдэг юм уу те. Ингээд ямар нэгэн амьдралын хүсэл эрмэлзэл байхгүй, эрдүү кино үзээл ч гэдэг юм уу. Нэг юм одоо юу гэдэг сатаарлын байдалтай энэ маягаар хүнийг ингээд дарангуулчих болно. Тэр Фуко бол яг нэг капитализмыг шүүмжилсэн өнцгөөс бичсэн. Гэтэ ер нь бол яг энэ өөрийнхөө шүүмжилсэн тогтолцоон жинхэнэ социализм л байсан байхгүй. Тэр бол яг одоо зүүнний үзэлтэй хүн өөрөө капитализм, социализмаж бас сайн ялгаагүй. Тэр бол капитализм бол өгш сансан зүгээр. Гэхдээ тэрнийг бол айгүй зүг тодорхойлсон. Одоогийн трансхуманизм гэж яриад байгаа шүү дээ. ВЭФ-ийн одоо дэлхийн эдийн засгийн чуулган тэр яриад байгаа хэн блэ ном бичдэг нөхөр чинь ямар Харари Ноа Харари лөө. Тэр нөхөр чинь трансхуманизм гэдэг тий юу бол Ноа Харари те. Тэр нөхөр чинь сүүлийн үед яриад байгаа юм тийм л юм баг. Тэрнийг Монгол зонгорчууч айгүй мундаг зундаг гэж холбоорлох гэдэг. Тэгээ би яг энэ дэлхийд даяар хэцүү болж байна те. Одоо ингээ үзэл санаа өөр үзэл санаатай хүмүүсийг цагдаж ордог байна. Тэгээд би энэ шашны тухай нэг юм ярьчих. Энэ хятаддаг шашны асуудлын тухай те. Ер нь өөрөөсөө өөр үзэл бодолтой, өөр итгэл үнэмшилтэй бүх юмыг бол ингэж хорж цагддаг юм чинь өөрөө дарангуултай. Тэгэхээр хятад одоо
алж ийн гинэ. Би зүгээр маш товчгаарч уг том мэдээ бэлдсэн те. Өнгөрсөн жилээс те. За энэ Ши Жинпинг 2013 он засгийн эрхэнд гарснаас хойш шашны байгууллагуудыг хатуу хяналтандаа байлгах бодлого баримталж байна нэ. Сая энэтэй холбоотой нэг бас нөгөө Америкт конгрессийн илтгэл гарсан. Тэгээд тэр илтгэлийг 25 онд танилцуулсан. Би тэрнийг нь одоо нэг дэлгэрэнгүй дурдаад яг тэ. Христийн зургийг Хятадын коммунист намын албан тушаалтуудын зураг солихыг системээр нь шаардж байна. Сүмдээ Есүсийн зургийг биш Ши Жинпингийн зургийг тавих хэрэгтэй байна тэ. Тэгэхээр загалмаануудын бүгдийг нь хуулж авч ийн гэлээ. Бөөнөр нь барьж шорон морон хийж ийн гэж байна. За би бүр энийг ингээд дэлгэрэнгүй яриад байгаа. Тэгээд ерөнхийдөө одоо юу гэх юм Хятадд ч одоо католик байт юм байна, протестант байт юм, фалунгон байт юм байна, лал байт юм байна. Тэгээд бүгд л одоо католик, протестант хоёр ингээ байгаа юм шиг ч үзөөр нь ингээд шашин шүтэх хэрэгчлөө. Айгүй юм зөвшөөрөгдсөн юм шиг харагдаж байгаа мөртлөө католик сүмэн жишээлбэл Ромын сүмээс холбоогоод та Хятадын коммунист намын дор удирдлаганд орсон байдаг ч гэнэ юм музей маягтай за. Тэгэд яг нэг ингээ өөрсөн чи Хятад христний шашнуудын тоо 100 сая хүрсэн байна гэнэ. Дэлхийн хамгийн том христиан улс гэдэг чи Хятад болсон байна. Энэ коммунист нам биш үү? Тэгээ өөр лалууд за христ. Тэгээ фалунгон гэж та 1999 онд одоо нөгөө чи хуулиар хоригдоод сэлтгэд коммунист намыг чи эдрэг авчиж бүгдийг нь цэвэрлэгээ хийсэн шүү дээ. Нэг хэсгийг нь хориглоо гардачаад зарим нь Америк руу тэр үндэслэлийн хонжи идэг гэдэг нь гарч цогтаад одоо энэ Epoch Times Miles-гээс нэг байгуулсан тэгээ Хятадын коммунист намыг дандаа шүүмжилж идэг шүү дээ. Дотоод мэдээллийг нь олоод барууны ертөнцид гаргадаг. Энэ хүмүүс чинь 100 гаруй сая хүрсэн. Хятадын коммунист намын гишүүдийн тоо ч бас 100 сая. Тэгээ энэ Хятад айгүй юм шашны одоо юм шашны их юм уу? Ер нь юм шашинжих мод юу гэх юм хүн тийм л хүмүүсийн дунд нь шашны юм амар их дэлгэрж байна гэж. Тэгээ энэ Хятадын коммунист танд айгүй том асар том асуудал болж ирж байгаа юм. Тийм учраас энэ чинь зөвхөн өвгөрүүдийг ч юм бол залуудыг ч биш юм бэл. Ерөөсөө шашны бүлгүүд айгүй их томроод нууц байдалд орчихсон. Тэгээ гэртээ хүртэл ингээд нууцаар сум ажиллуулж идэг. Тийм учраас эдгээр чинь ингээд цэвэрлэгээ хийгээд байгаа л тийм учиртай юм байна л да. Тэгэхээр ер нь ингээд анзаарч бол коммунист ч юм уу те, социалист ч юм уу, энэ атеист те христийн шашнуудыг өнөөдөр Америкт ч гэсэн одоо ингэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ шашин машин хуучны уламжлалын эсрэг ингэж дайраад байгаа улсууд те энэ хүмүүсийг сайн таньж аваар. Шинэ ертөнц бүтээн хуучны бүх юмыг муу муугаа гэдэг те. Бид нар энэ дэлхийн ертөнц маш хэцүү цаг үе рүү орж иж магадгүй байна те. Бид нар өөрсдөө л ойлгохтойж тэмцэж өөрсдөө ухаантай байхгүй бол бид нар бүр энэ дундад зунаас амар хуучны те энэ зөвлөлт толгойд усын үеийнхээс амар юм тоталитар юм руу юм гусаад орчих боломжтой цаг үе ирчээд шүү гэдгийг монголчууд ойлгоорой. Бидний нэг утаа төвжрэл тэгэл нэг өнөө эдийн засгийн нэг юм бэрхшээл энэ байтугай аимшигтай ертөнц бидний хүлээж байгаа шүү. Тийм учраас ухаалаг байж бие даасан бодолтой байх хэрэгтэй байна гэдгийг хүмүүст хэлмээр санагдлаа. За баярлалаа. За болцсон уу? За ер нь яг зүгээр шүү дээ. За ингээд энэ удаагийн дугаараа ерөөхдөө ингээ өндөрлөе. Тэгээ энэ асрын хэлсэн зүйлдээ би нэг зүйл нэмээ хэлэхэд ер нь бол бид нар ч одоо энэ Хятад Орос гэсэн хоёр том улсын дунд байгаа. Тэгээд энэ өршүүдтэйгээ ивэ олох те. Тэгээд нөгөө талдаа бас энэ 3 дахь хөршийн бодлого гэдэг энэ уг нь үндсүүл хууль нэр бичсэн энэ байгаа юмнуудаа л эвтэйхэн сахиад аваад явах хэрэгтэй юм билээ. Ер нь бол манай улсын хувьд бол гадаад бодлого гадаад харилцаа гэдэг бол маш чухал зүйл байдаг юм байна. За одоо бол энэ инх болд ч одоо тэр нөгөө хийн хоолой асуудлаар хоошоо яваад өчлөө. Урагшаа одоо нөгөө засагчийн ерөнхийдөө бол бүх төслүүдийнхаа санхүүжилтийг урдаас авна гэж байна. Тэгээд миний бодлоор бол яг хүн болгон өөрсдөө бас нэг дотроо дүгнэлт хийгээд бас нэг хойд урд хөршийнхөө ямиг бас хардаг те. Тэгээ ер нь ирээдүйд ер нь юу болох гээд байна, яах гээд байна бас нэг жоохон боддог, ярилцдаг болоосоо л гэж хүсэж байна. Миний сүүлийн нэг юм хэлчих. Сүүлийн. За ер нь яг үтэй сая Орос Украины асуудал цагаан сарын үеэр одоо манай Мизис Монгол төрийн бас байгуулагч баахан хүмүүстэй л маргалдлаа те. Тэгээ Оросын трол гэж бидээ бас гүтгэлээ. Оросын талд ажиллаад байна. Үгүй ээ. Бид энэ өрнөдийг өмгөөлөд байгаа. Өрнөдийн үнэт зүйлийг үгүй хийгээд өрнөдийн хэрэгслийг нураагаад байгаа энэ Байден ч гэдэг юм уу, Обама ч гэдэг юм уу, демократ нам тэргүүтээ одоо энэ Европын холбоогдож юм. Энэ зүүнтнүүд чи Европыг үгүй гэдэг энэ өрнөдийн хүчийг үгүй гэдэг
зөнцөн өвгнөр ерөнхийлөгч хийлгээд байна. Байден гэдэг. Та нар ингээд 4 сая өнгөрсөн 4 жилд ингээд харсан бол наа чин зөнцөн хүн агаартай гар барьж чинь хаана байгаагаа мэдэхгүй ийм амар муухай юмнууд би орчод. Ингээд хэрэгжүүлсэн бодлогод нь Америкийн эдийн засгийг сүрэлт хөдлөх. Цаашдаа ямар ч хэрэгцээгүй том гүрнүүдийн хооронд том дайн бий болгох ч гэдэг юм уу те. Иймэрхүү байдлаар өрнөдийн хүчийг үгүй хийгээд байгаа байхгүй. Өрнөд хүчтэй байх маш чухал. Ягаад гэвэл бид нар эн чинь бусад жижиг улсуудад хэрэгтэй тэр үнэн. Гэхдээ энэ Байдны ч юм уу арга хэрэгслээр Оростой байрдаж Оросыг тараана гэдэг ч юм уу ийм гимэн эсвэл тэнэгч гэдэг юм уу иймэрхүү байдлаар бодлого хэрэгжүүлэх юм бол өрнөд чинь өөрөө үгүй болно. Тийм учраас бид Орос Хятад хоёрыг өөр хооронд нь балансыг олохоос гадна өрнөдийн ертөнцийн Трамп ч гэдэг юм уу энэ манай барууны үзэлтэй хувь хүний эрхчлөөг дээдэлдэг улс төрчид хүчтэй байх шаардлагатай. Өрнөдийн уламжлалт нөгөө агуу юмнууд чинь байж ах хэрэгтэй байна. Тэр үгүй болчих юм бол тэгээд хаач найдвар байхгүй болох гэдэг. Тийм учраас бид нар Трамп гэдэг байгаа. Тэгэхээр тэр Трамп яг үнэндээ одоо маань мэтэд ямар ч хамаа явах одоо яг үнэндээ болт юм шиг. Тийм. Бидэрт нэг хөгжлийн үлгэр жишээ болчих улсууд хэрэгтэй байна шүү дээ тий. Ерөөсө харж за энэ замаар чөлөө зах зээлийн замаар замбах юм бол болдго юм байна. Хүмүүс чинь нэг харж иж ойлгож хүмүүс чинь бодохгүй тий. За харж иж ойлгодог. Яаж ч тэр харах юм нь хэрэгтэй байгаа байхгүй. Бид нар хавир мэлэг ярьдаг тий. Бидэрт маш том үлгэр жишээ болж ийн гэд хавир мэлэг бол үнэхээр хийж чадчихээн. Одоо либертар гэж хизээ хүмүүс нэг ярьдаг байсан. Энэ либертар гэдэг үг чинь Монголд ерөөсөө энэ модонд оруулж байгаа нэг хүн чинь тэр хаа болын тэр Аргентин нилээ бол чадлаа шүү дээ тийм үү чадсан. Дэлхийд даяараа дэлхийд даяар. Тийм. Одоо энэ Милегийн тухай бичсэн нөгөө хэний Багус юм бичсэн тийм. Тэр номыг за чи нэг. За ингэсэн. Нэрээ нэвтрүүлгийнхаа төгсгөлд юу яач? Хадуурсан дээрээ гэдэг шиг. Юу манай одоо олон улсын томч Иглийн Гамбаяр ах маань хавир Милегийн одоо намтар гэх юм уу ийм номыг орчуулж дуусглаа. За энэ номыг бичсэн хүн нь болохоор Герман гаралтай одоо Испаний эзэн хааны сургуульд багшилдаг профессор Филипп Багус гэж хүн байна. Тэгээ энэ хүн болохоор ерөөсөө ойлгомжтой Испани эзэн хааны сургууль багшилдаг гэхээр ямар том хүн гэдэг нь ойлгомжтой байгаас. Тэгэд Испаний эдийн засгийг бол маш сайн мэднэ. Тэгээ Аргентин бол мэдээж Испани хэлтэй Аргентины эдийн засгийг мэднэ. Тэгээ ерөөсөө номынх нь агуулгыг харсан л та. Тэгэхэд бол ерөөсөө Аргентины яг сүүрсэн түүх энтергээ бүгдийг нь оруулаад нилээ яаж улс төр хийсэн баруун жигүүрийн популизм гэж юу юм соёлын дайн гэж юу юм ерөөсөө бүх юмыг багтаасан номыг Гамбаяр ах Непкогийн захиалгаар орчуулж гаргасан юм байлээ тийм Непко ч Райнер Цэтлман гэж хүнийг өнгөрсөн жил авчираад яриа хөөрөө хийлгүүлээд номыг нь гаргаад 2 3 номыг нь хевлээд гаргасан. Би бол тэгж харж байгаа. Непко бол яг тэр Райнер Цэтлман гэж хүнээс одоо юу гэх suggestion хамаа тий одоо юу гэх санал аваад орчуулсан байх. Тэр Непкод бас баярлалаа тий нэг ийм ном гаргадаг шүү дээ. Мос өдөр бол одоо товтон коммунист ном гаргана шүү дээ. Тийм. Непко ч одоо харьцангуй ирүүл шүү дээ. Арай гайгүй тий. Тийм ном гаргасан бол баярлж байна. Тий. Баяр үргээ бас тий баяр үргээ тий. Тий, Гамбаяртай баяр үргээ, Непкод баяр үргээ. Нөгөө Зэтлман ирэхэд чинь бид нар Liberty Pub дээр нэг яриа хэлсэн шүү дээ. Тэр нөгөө болдотор ах өөрөө орчуулад тэгээд энэ Зэтлман ч өөрөө энэ анх ном энэ DR Millet гэдэг одоо англиар орчуулах юм бол Millet 90 үе гэсэн ном байгаа. Энэ ном өнгөрсөн оны 10 дугаар сард байна уу та 11 сард ч байна уу одоо миний санахаар Герман хэл дээр хэвлэлт нь гарсан байхгүй. Тэгээ яг энэ Герман хэвлэлт гарахад Райнер Цэтлман өөрөө яг шүүж биччихсэн. Тиймдээ ч одоо би ингээд логикоор бодоод үзэхээр Монгол дээр Непкотой Цэтлман уулзсан энэ ном дээр Цэтлман шүүмж бичсэн гэхээр тийм л санагдаад. Тэр дуугц гэж энийг хэлж байгаа. тэгээ Зэтлман чи өөрөө 18 ном билүү бас гаргасан бас өөрөө амар мундаг түүхч хүн Хитлерийн нацизмын талаар ном биччихсэн тий. Хитлерийн нацизмыг социализм байсан гэдэг одоо энэ Мизес Хайк хэдрийн өнцгөөс өөр одоо перспективээр тайлбарсан. Тэгээ дандаа Хитлерийн хэлсэн үг бичсэн тэмдэглэл эдэр ингэж ашиглаж ирсэн. Хитлерийн одоо нацизмын идеологийн тухай Германд бичсэн хүлээн зөвшөөрөгдсөн том одоо түүхийн ухааны докторийн диссертацаа тэргээр бичсэн юм багхгүй юу? За тэгээд хамгийн гол нь одоо хэвлэлтэнд ном маань хурдан ороосоо тэгээ хурдан
номоо авч уншицгаа хэдүүлээ те. Түүхийн төгсгөл нөө өнгөрсөн 7 хоногт донешн хийсэн хүмүүсээ та баярлалаа энэ төр хэлчихгүй. Оо тий. Үгүй чи тэгээ хэлчихлээ шүү дээ. Хөөхөн мөнгө цугтарсан үе нэрээ хөөхөн мөнгө цугтарсан үе. Одоо тоомог нь хэлээд яах вэ? Тэгээд хүмүүс бол сэтгэлээрээ өгж бидрийг дэмжсэн байлаа. Тэгээд нэг бүрчлэн нэрийг нь дуртахад бас хэцүү. Тэгэхээр та бүгдийн өгсөн донешн маш их баярлалаа. Бидний бас энэ одоо хийж байгаа ажлыг бол дэмжих маш том урам, маш том бас одоо дэмжлэг болж байгаа шүү. За баярлалаа. За баярлалаа. За ингээд энэ удаагийн дугаараа дуусгая.